Сайн байна уу? Бидний үзэж байгаа болон сонсож байгаа танд энэ өдрийн мэндийг хүргэе. Би бол маш сайн байна. Асуусанд баярлалаа. Надтай хамт нэг маш сайн хүн энэ ярилцлагыг хийхээр өргөдөн ирсэн байгаа. Та бүхний сайн танил Onand of Production-ыг үүсгэх захирал Хатагтай Нансалмаа ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? За, таны хоолойг яг чихэн дээр ийм ойрхон сонсоход надад бол шууд таатай мэдрэмж төрүүлж байгаа. Тань ч гэсэн яг ижлэх юмстэй те. За, Нансагч. Би таныг ярилцгийг удаан одоо тантай ярилцахыг бол удаан хугацаанд хүссэн. Тэгээ үргэлж ярилцдаг л да. Гэхдээ ингээд хоёлынгийн чи яриа бас хүмүүст энэ ийм яриа яригдах нь хүмүүст бас хүрээсэй гэж би өөрөө дотор их хүсэж исэн байхгүй юу. Тэгээд нэгдүгürt намайг урилга тавихад нааштайгаар хүлээж авсан баярлаа. Зүгээрээ. За тэгээд би бол танаас олон зүйл асууна. Тэгээд ер нь бол яг бид нэр нэг юм асуудалтай нүүр тулж байна амьдрал дээр. Тэр нь бол яг хүүхд хэрхэн хүмүүжүүлэх тал дээр би голчлон тантай ер нь бол нэг юм баримжаа чиглэлтэй ярилцах хүсэлтэй байгаа эхлээд. За тэгээд би бол таныг 4 сайхан хүүхдийн ээжийг мэднэ. Тэгээд 4 сайхан хүүхд нь өөр хоорондоо насны зөрүүтэй. Тэгээд насны зөрүү гэдгийг та юу гэж ойлгох ёстой вэ гэхээр яг үнэндээ энэ generation хоорондын ялгаанууд бол байгаад байгаа. Бүр сүултээ ийм ном хүртэл гарсан байлээ шүү дээ. Яаж Gen Z-тэй хамтран ажиллах вэ гэдэг. Тэгээд энэ нь бас баруунд бол бүр энэ хэмжээнд ингээд хоорондоо бол ялгаатай байна. Энэ хүмүүстээ яг өөртөөх шиг ижлэхэн байдлаас харьцаж болохгүй юм байна гэдэг нэг тийм концепцууд яваад байгаа. Гэхдээ Монгол бол Монгол байдаг. Бид нэрт өөр юм гисэн ёс заншил дээр үеэс уламжилж ирсэн одоо эцэг эхчүүд өр хүүхдтэйг харьцах ер нь бидэрт нэг юм өөр ингэсэн тустай соёл байгаа. Тэгээ энийг бас бид төр шууд хажуугаар нүдэн ханаад өнгөрч болохгүй юм байна. Бид нар ямарваа нэгэн байдлаар энийг судлах хэрэгтэй байна. Тэгээ одоо ингээ харахаар энэ тухай ярьдггүй харин нөгөө баруунчхан үзлэг илүү зөв талаас нь ярьж байгаа тийм ярьслахууд болон тийм мэдээлэлүүд их байгааг би ажиглалаа. Тэгээд ер нь бол таныг бас уламжлалт одоо заах арга ухаан амьдралын хэв маяг болон тэр төрлийн ямыг бол төлхөө мэддэг хүн учраас би энэ тухай ярих нь зөв хүн юм байна гэж би бол оншилсан байгаа. Миний оншлох уу шүү. За асуултыг товчлоод ерөнхийдөө бол одоогийн дөрвөн хүүхдийг өөр өөр насны маш өөр өөр насны дөрвөн хүүхдийг хүмүүжүүлэхэд адилхан юу байсан? Өөр юу байсан? Ер нь яасан дээр юм бэл гэж асуусан л асуулт гэж ойлгож байна шүү дээ. Ерөнхийдөө. За одоо тэр нэг нэх мундаг царайлчаал энэ тех ёстой энэ тэр тех ёстой ингэсэн чи ингэдгийн гэж яриад байхыг бол би улаасаа чадахгүй. Яг л мэдхгүй юм ийгээ хүн тэгч хэлээ тэрэггүй байх л та. Улаасаа эрт дээр үеэсээ яг монголчуудыг аваад үзье гэх юм бол энэ их товчхон бөгөөд тодорхой. Тэгээд сургам хүмүүжүүлэх хамгийн том арга чинь монголчууд ээж тараад байгаа шүү дээ. Яг үгээр за нөгөө сайхан монгол гэртээ за хажуу талд ингээд хурш айл байх үгүй юу? Сахалтын айл гэдэг нь одоо бүр хаа хоол нэг одоо бидрэхэр бол нэг 10-20 км цаан ч юм уу байж байгаа айл байж таарна. За ангингууд чинь нүүдэлчин ард түмэнд бол ер нь хитсээч завтай өдөр гэж байхгүй. Ажилгүй өдөр гэж байхгүй. Ажил гэсэн ажилдаа явна, ирнэ, очно гэсэн тийм ойлголт байхгүйгээр ажилсаг л тийм ажил амьдрал хоёр нь хоорондоо сүлэлтцсэн ийм ард түмэн байхгүй юу? За мэдээч ойлгомжтойгоор одоо өглөө нар мандахтал аль түрүүн босчихсан сүүс айлаас ачсан мал бэлчээрт нь явуулчихсан тийм амьдрал ингээд өрөмчгсэн байж байна. Тэгээд ээж одоо өнөөгөө саачаад охин хүүхдтэй за ингээд саадаг юм а тэгдэг юм а хамттай одоо тэр энийгээ сааж ингээчээ. За тэгээд сүүгээ хөөрүүлээд ихчээ тэгээд ингээд эмэгтэй хүний амьдрал ингээд хөвөрж байгаа. Эрэгтэй хүнийхэн ч гэсэн цаашгаа бас яг тэгээд хөвөрөө явчих шít. Адунда явна тэгэн ингээд. Юу нэгэн нон стоп ажилтай байхгүй юу? Оройн за ингээд бүгдээрээ гэртээ сайхан цугларлаа. За нэг өдрийн ганц хоол иддэм байгаа ч тэр нэг оройдоо нэг хоол итэх гэж байна. За тэгээд ингээд цуглараад хоолоо буцлахыг хүлээх зуураа юу хийх вэ? Нөгөө за мандулаа минийхөө. За түрүүн тэр зүгээрс гарсан салхичин ийм юм учиртай ингээд тэгээ гарч исэн салхи байжээ. Аавд нь бол өөнийний хилэггүй.
А тэгтээ аавн сая анзаараад ингэсэн хэдэн хоног анзаархад ийм байжээ. Өөрийнхөө ажиглалтыг буюу өөрийнхөө одоо нөгөө сургаал номыг хэл явчиж байгаа. За тэнгүүтээ нөгөө сахалт айлын дондог биш үү? Дондог чин ийм юм учиртай ийм юм хүү юм байна. Сая намаг ингээд хээр хөдөөгүй унгалчихсан гэд байж тал хурж ирээд ингэж татад туслаад ингэж сайн сайхан юм боллоо. Нөгөө магтаад исэн довтонгийн нөгөө баруун зүгийг чинь бол бүтэхгүй хүү юм биш. Тэр бол ингээ хажуугаар гар давхгаад ингээ тэгээд ингэлээ. Тэгтэр ихэн хээр алг бол унган шир алг гэдгийн мандула миний хөвчө тэдний охиныг нүдлээд аваарай. Их нүдэн дэвтэхэн дулаах охин байлээ. Тэр нөгөө айлын хүүхэд нь яг харахад царайлаг а гэхдээ доторгүй ш. Энэ бол удамштай шүү юу? Ер нь бол гихчээ тэгэр ингээл өөрөө ингээд сурсан, сонссон, мэдсэн, мэдэрсэн, ажиглаж байгаа бүх зүйлийг хүүхдэдтэй хэлээд өгчнө. За тэнгуут нөгөө өвөө тэнцээ байждаг юм баа цэ. За тэгээд нөгөө өвөө байжлаа яах юм хэрэв морь хурд арч чаддаг бол морь хураад арчин те. А дарч чаддггүй бол үлгэр домгоо яриад өгнө. Нөгөөд чинь одоогийнхор бол үлгэр уншиж өхөл гэж байгаа шүү дээ. Тэгээд яриад өгөөд тэгээд унтулах гэж өвтөж байна тэнд чинь. За эртээ үрдийн цагт ингэж ээ. 15 толгойтой хатгаалж хармангас үечгэн. Тэгээл нэг миний хүү шиг юм нэг сайн хүү ээжтэй гэж гал гэл яриад өгд юм байна тэ. Гэх жишээтэйгээр ээж нь тэнд чинь охин хүүхдтэй товч сэлб гатахыг зааж өгөх гэхэд мэдчлэн энэ үл яг ийм одоогийнхор бол даяр гэд нүд нүтэй харсан. Гал халуун юм хүмүүжил явагддаг байж. За ингээд монголчууд яасан нүүдэлчин байдлаас шилжээд одоо л хот суурин одоо л нэг юм төвхөнч тохинж байгаа юу гэдгийг мэдж амьдарч байгаа хүмүүс гэж би ойлгодог байхгүй юу? Сүршаа. Тэ түүнээс тэр нь энэ нь хөдөөнийх ин гихтгийг гэдгийг байлгүйгээр одоо хүрээний гэдэг чинь цөөхөн хитэн таваршууд байжгаад бусдууд нь бүгдэр л хөдөөнөс орж ирсэн хүмүүс юм байгаа үсттэй. Одоо жишээлбэл манай аав ээж хоёр өөрийнхөө аав ээжийг хараад үз хиддэх үедээ хотод сууж байна. 7 үе гэж ярьсныхаа дараа эн чинь хотчсон байдал гэж ярина шүү. Тэгтэр чин энд чин та нар өөртөө бодод үз. Одоо би зүгээр нэг зүгээр виногоор шиг татаад ярил л да. Виног ингээ хатгалчаад онгойлгохдоо за энэ бол одоо стресст ч нэ. Яарлгүйхэн шиг онгойлгоод за ингээд тэгдэг баахан тэр чин дүрм журмтай. Вино стресстэд ш цаач. Одоо ингээд онгойлгохын төлөө тий одоо тэр нэг хадгалж байгаа харанхуй зөөрнөөс нь гаргаж ирээд онгойхын төлөө шүү дээ. За тэгээ ургамлыг нэг нутаг сэлгүүлээд одоо яадаг чинь одоо шилжүүлээд байрлуулах болоо тийм үү нэг ургамл одоо тэр нь одоо нэг нарсыг одоо жишээлбэл нэг юм тохоо хэрийн нарсыг авъя л ба стресст нэ тэр чинь бас буу юм бол. А тэгэхэд чинь одоо бүхэл бүтэн хүн тийм үү одоо хөдөөнөөс хотлоо шилжиж орж ирж байгаа хүн чинь бүр стресстгэр варах уу стресстд юм байгаа үсттэй. За гээд ингээд стресс гэдэг нэг үг ороод ирж байгаа ч. За гээд байж тал чинь нөгөө амт нь чинь энэ хотод дагсна, үр хүүхдүүдээ төхнүүлэх болно, янз бүрийн юм болно. Нөгөө нэг суурин иргэншлийн зүйл чинь бий болоод эхэлнэ шүү дээ. Яасан? Өглөө ажилдаа явнаа. За явж гаад оройн ажлаа тараад ирнэ. За оройн хідэн цагт чирч магадгүй. Тийм, ажил ихтэй аав нь тий. Завгүй шттэ тэр бол завгүй аав явчих. За бас завгүй ээж байвал бүр хэцүү зүйл байхгүй дээ эн чи. За гэвэж тэл нөгөө муу жаах хүүхэд эн чи байж л байна те. Тэр одоо хинтээ ярих уу? Хинээс хаанаас яг юу сурах юм? Ингээ байж тэл нэг одоо аав ээж хоёр ирчингүүтэл цааш. Яс ядарцсан хүмүүстээ цааш. Ингээд нөгөө нэг нүүдэлчин ахын хүмүүжил суурин хүмүүжил хоёрын хоорондох ингээд нөгөө стрессинг энэ харьцаа бий болоод эхэлж гэнэ гэж би харсан. За ингээд харьцаа бий болоод эхлээд гингүүд эмээ өвөө нөртөө хүүхдүүд их сайхан л та. Эмээ өвөө нь өсгөөд өгч байгаа юм тэр хүүхдээ чинь. Яг л нөгөө л байдгаараа байгаал бантангийн нийтүүлэл те нусын наваал нуухын нарчаал одоо яадгийн үр хэмт гээд ингээд хайр үзүүлээд өсгөчжин шүү. А яг аав ээж хоёртойгоо байгаа хүүхдэд бол хэцүү. Яг өөрийнхөө аав ээж хоёртой байгаа хүүхдэд бүр асар хэцүү зүйл болж байна. Хүүхдийн хувьд ч хэцүү, эцэг эхийн хувьд ч хэцүү байхгүй. Урд нь би ээж байж үзээгүй шүү дээ яаж мэддэг. Тэ. Урд нь би одоо том хүүгээ гаргахаас өмнө ээж битий хилдэ хөрхий ихчил байсан бидтэй. Тэгэл ээж хүн яг яадаг стыг надад 10 жил заагаагүй шүү дээ. Миний аав ээж ч надад заагаагүй хинч заагаагүй учраас а энийг би өөрийнхөө одоо туршлагаар ч гэдэг юм уу. Одоо инстинкт мэдхгүй одоо ямар нэгэн зүйлээр ингэж энэ бол зөв юм тэр бол буруу юм гэдгийг одоо өөрөө хөөх юм уу жижигэн тархиараа тэр жоох ухаанараа ялхас алах хэрэгтэй болж урж байгаа хгүй юу. Ингээл хүн чинь юунаас эхлэх нэг цэцэрлэг гэж юмнаас л эхэлт юм байгаа зү. Хамгийн сайхан цэцэрлэгт нүхтэй өгчээ.
Тэгэл хамгийн сайхан сургуульд нөхчиг чишээ тэгэр заашгаа яваад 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 ингэ чинь. А хүүхдүүдийн хүмүүжлийн ховд бол би боддөг шít. Саяхан ингээд нөгөө өнгөрсөн хавар чөлөөдөө нэг лимон идчихэд тэгээд нөгөө лимоныхоо үрийг гаргаж ирээд яг адилхан юм дөрвөн үр гарч ирээд нөгөө дөрвөн үрийг адилхан юм дөрвөн цэцгийн савнд суулгасан. А за. Урхах нь уу юу үзье гэдэг. Адилхан л хар шуруу. А тэрийг адилхан адилхан ингэж нүхэлчихэл яг адилхан савнд хичингүүд шал үр дөрвөн одоо соёлж гарч ирж байгаа байхгүй юу? А за. Тэр нь гарч ирэхдээ нэг нэг сагсаасаа өнгөрсөн над чиг юм гэдэг. Саглах нь алгаад ирчихсэн тий. А нөгөөх нь ингэ дарах уу? Ингээд нэг нүгд нь угтаасан л юм байна. Хоёрх нь авчтай тий. Тэгэл нөгөөх нь ингээл яг дунд зэргийн. Нэг нь бол одоо баг өгчж байгаа. Тэг бодож исэн байхгүй. Нэг лимоноос гарч ирж байгаа энэ дөрүн ижилхэн үр хоорондоо ийм айхтар өөр юм чи. Яг адилхан баруун талын цонх дэр л байж байгаа. Тэг яг адилхан агарт байж байгаа шүү дээ. Өөр юм чи хүн гэдэг амьтны хоорондоо өөр байхгүй яах юм. Хүн юм чи. Тийм үү? Тэгэхээр зэрэг хүүхдэд яг тогтсон за ингэсэн чинь ийм хүмүүжил хэрэгтэй тэгсэн чинь ийм хүмүүжил хэрэгтэй гэдэг минийхэр бол байхгүй. Яг өөхтөр зэрэг хүн төрлөктөн үүссэн цагаас л эцэг ихтэйгээ проблемтай л байсан. Ромео Жулиеттэй гар те 13 14-тэй дэ дурлаа явж байгаа хүнийг ааж аав ээж нь зөвшөөрөөд тиймээ Ромео чист зүв охин сонгосон байна. Жулиетта бол туйл юм а чи суу гэд явуулах уу? Тэ? Тэгэл тэнгууд нөгөө өд чинь 13 14-тэй тухайн үеийн ясан шинчтэй юм байсан байна. Уурчлаараа өстө нэрэ тэр нэг бүтэхгүй лам биш тэ хүний хоёр нялх хүүхдийн хооронд нь гэрлүүлж өгөөд тэ. Тэгэл хайр дурлал мандахгүй гал аммаа хорлол одоо яг юу ч болоод байгаа. Яг одоогийн байдал дээр нөхцөл дээр аваад үсэх юм бол эн чинь амьдрал дээр бол эн чинь эмгэнэл байхгүй да. Тэ. А тухайн үедээ бол яг ингээл хайр дурлал маш гоё л гэдэг байгаа боловч. Тэгэл яг өөрийнхөө хүүхдтэй холбоод үсэх дээр хүн чинь өөр юм л хилдэг. Ээж авдаа таалагддаг хүүхэд одоо ховор гэдэг байна. Аав ээж нь бас яг өөртөө таалагддаг тийм аав ээжтэй хүүхэд ч гэсэн бас баг байхгүй шах юм шүү дээ. Энэ зөрчил чинь яг л мөнхийн байхгүй юу? Нэг тийм зөрчил бол явагдчихэж идэг. А энэ зөрчлийг харин яаж нэг эвтэйхэн одоо нэг талд нь гарах вэ гэдэг бол түрүүний миний анх яриа эхлэхэд ихсэн анхнаасаа л халуун дотн яг гал тойрол анхнаасаа бүх юм а ярих одоо бүх юм а зааж өгөх бүх юм а сургах тэгэл энэ инстинкт гэдэг чинь өөрөө ч гэсэн ийм юм ингэдэг тэгдэг гэдэг юмнуудыг л ярьж өгөх асуудал байхгүй. Яг уу хайр гэж байгаа юм те. Эний чи одоо үндсэндээ бол хайр гэж байгаа юм. Хайр гингүүт хүмүүс ингээд хүн ганцаараа хайрладаг юм шиг ойлгоод байдаг шүү дээ. Үгүй шүү дээ. Энэ дэлхийн хамгийн бүр хамгийн сайн ээж юу гэдгийг мэдвгүй амьтдаас. Мэдвгүй. Наймалж байдаг байхгүй. Оо тийм үү? Тий. Наймалж юусаа хэл авангуутаа ингээд далайн усны хамгийн гүнлүү шумбаж ороод. За. Тэгээд төрхө хүлээчдэг. Тэгээд төрөнгүүтээ хоёр бүтэн сар юу ч идэхгүй. Яг нөгөө одоо төрслөө дайрж ирсэн нөгөө далайн амьтдыг ингэж нөгөө 8 өчөр ингээс сайхан савж угаал. Тэгэл 2 сарын дараа өлсгөлнгөр хөвгөхд өгөхд яг ингээд өгөхт нь ингээд арьс нь ингээд дээшөө хөвгөхд тэнчинэс нь ингээд амьд ингээд зулцгнууд нь тара тарад сэлээ сэлээ явдсан шүү дээ. Хөөх тийм үү. Тийм шүү дээ. Амиа тавьд юм шүү дээ. Амиа тавьчихдаг байхгүй юу? Амиа тавьдаг. Тийм бай. Тийм. Үүний дараа бас нэг мэлхий байна, нэг сонир мэлхий байгаа. Гэх жишээтэйгээр хайр гэдэг чинь бас яг ялгаагүй инстинкт. Ухамсартай хайр гэдэг чинь их өөр зүйл болж хувирад идэв. Тэгэхээр зэрэг хүүхдийг би бол ухамсартайгаар хайрлах хэрэгтэй гэж ойлгодог. Нөгөө хайраа ихтүүлээд тэнгүүтээ тэрэг хор болгочтой хүмүүс байгаад идэв шүү дээ. Аа. Хайрлаа л гэдэг, хайрлаа л гэдэг, хайрлаа л гэдэг. Тэгээ нөгөө буруу өрхөлсөн хүүхэд бухын хүзүүнээс эцүү гэж те өгч байна. Тэгэхээр зэрэг минийхэр бол бүх юм одоо ингээд хайр үүдэг, ухамсартай хайр, ойлголцол, харьцан ярилцах, үүнээс өөр бол тэрнад ямар нэгэн генерашны ялгаа гэж байхгүй гэж би боддог. Бас жор байхгүй юм байна шүү дээ ер нь. Жор байхгүй шүү дээ. Тогтсон жор байж болохгүй. Тогтсон жор яагаад ч байж болохгүй. Хайраас өөр тогтсон жор байхгүй юм чи. Аха. Би бол тэгж боддог. Тэгэхээр одоо ингэж над руу хүмүүс хүсэл илгээдэг байхгүй юу? Сэтгэл зүйчтэй ярилцуулмаар байна. Хүүхд хүмүүжлийн талаар сэтгэл зүйчийн зөвлөгөөг авмаар байна. Боё ер нь бол хүмүүсийн асууж байгаа цаад агуулга нь бол ийм дөтлөх одоо жорл асуугаад байгаа хөөхгүй. Ер нь яг ингүүл ингчдэг гэдэг л одоо тийм хурдан тий энэ вокиг хэрэглүүл цамц цагаан болдог гэдэг нэг тийм зөвлөгөө маягийн юм хайгаад байгаа хөөхгүй. Тий саяны таны саяны хариултанд байгаа ихнийх үр болгон харилцаа адилгүй байгаа юм чи хүн хоорондоо адилхан байх боломжгүй. Тэгэхээр хүн болгоны хүүхэд ондоо тэр хүн өөрөө ондоо тэгэхээр тэнд нэг жор байж болохгүй л гэдэг шүү дээ. Нэг жор яаж байж болохгүй шүү дээ. Жишээлбэл одоо харин хүмүүс их цалах болоод байгаа юм.
яаж те өвчин тусаад хүртэл хүн ханиадны нэг ширхэг юм уугаад идэгдгүү штэ. Яасан ч байсан гэсэн 3 хоног нэг тогтмол нэг юм ууж яаж идэгэн. Тийм биз? Чи өөрөө тамирчин хүн мэдж байгаа. Чи гинт асар том сагсчин болчихгүй зү? Боломжгүй. Боломжгүй. Үүнтэй яг адилхан. За бүр шууд ингээл хийгээл тариа шахдаг ингээл хүүхдийг сайн хүн болгочдаг тариа өгдөг бол оо хамаагүй би ч гэсэн надад ч хэрэгтэй л. Ямар ч үнээр хамаагүй. Тийм байхгүй л байхгүй юу? Байдгүй л байхгүй юу? Бүх юм уухгүй ажиллагаа шүү дээ. Уухгүй ажиллагаа. Тэгэд эн чин төвчээр тий. Эн чин байнгын одоо нэгэнтэй л хүүхдтэй болол төрүүлчихсэн л бол чи энийхээ өмнө асар их хариуцлага хүлээж байгаа юм чинь. Тэр үүрэг хариуцлага хоёр бол бүр хязгааргүй их хүлээж байгаа юм чинь тий. Тэгэхээр чи зэрэг энийхээ хэрэгэр чи уухгүй ажиллагаа л хүлээж байгаа л гэсэн үг шүү дээ. Хувцыг ч гэсэн цэвэрхэн байлгадаа л гэж бодох юм бол тэгэл ойлгомжтойгоор гялгар утнаас нь гаргасан тохиолдолд ямар нэгэн байдлаар бохирдно тоо. Тэгэл тэрийг одоо чиний дөрөвний вокто зөвлөлтөктэй адилхан угааж арчаал цэвэрлэж гэл ингээл ингээл өмсдөгтэй адилхан байнгын зүлгэн шттэ тэр чи юм чи хүн чи тэ. Тэг зүлгэжээч л өнгөтэй шттэ. Тэгэд одоо би бол нялх хүүхдүүд тэ нэг нь 3 та энэ жил 4 өрн нөгөөх нь 7 та. За тэгэд одоо бол яг ингээд миний гар доор бүх юм ойрхон миний үг болвол тэнд тусгаан нэлээ хүчтэй ч юм уу анхдагч учраас ингээд ингээд итгэл үнэмшил нэх байгаад байна. Тэгээ энэний дараагийн нэг үе юу юм л да өсвөр нас руугаа залгаад ирэхлээр нөх хүүхэд маань өөрийгөө том болчихжээ гэж андуурч одоо за би бол андуурах гэд зүв бурууг нь мэдхгүй гэхдээ өөрийгөө том хүнтэй дүүцүүлээд би бол би юм би ганцаараа өөрийгөө шийдээд шийдвэрээ гаргаад явах боломжтой. Одоо түрүүний ромеж үлдээх хин шиш гэдэг. Яг тэр насан дээр очихлээр угаасаа яг конфликтуудын оо хамгийн том том зөрчилдөөнүүд тэнд үүсдэг байгаа байхгүй. Та энэ зөрчилдөөн амьдрал дээрээс үү таны туршлагаас түүх сонсомоор байна л да. Ямар ямар үстдэг яачсан эхлээд нэг асууч. За би бол миний зөрчилдөөн 6 настай байхад эхэлсэн. За. Намаг цоожлоо явчдаг гэсэн. Би айлын ганц байсан. Тэгээд аа урагшаага солонгос руу ажиллахаар явцсан. Ээж ганцаараа энд ажилладаг, апууд ажилладаг байгаад. Тэгээд намаг цоожлоо явчдаг гэж 19 сар байрнууд байлаа шүү дээ. Тэгээд би яг хангалттай цоожлогдсон л доо. Тэгээд цоожлогдох бүрдээ 3 давхрынхаа хүүхдтэй цонхоор байлдан. Манайх 2 усаар байлдан. Манайх 2 давхарт. За тэгээд 2 давхар чи угаасаа татх хүчнийхээ хуулаар би чинь байнга ялагдах юм байна шүү дээ. Тэгээд нэг өдөр өглөөс ирсэн чинь манай дээдлийн мөрөн байдгүй. Тэгэхээр би гой уцаа өмсөж аваад шалны модор өөрийнхөө өндрийг хэмжиж аваад 2 давхраас 1 давхрын айлын порчгоор хийцэн байдаг хөлтөгч төмөр байдаг шүү дээ. Тэр лүү шалны модоо унжуулж аваад өөрийнхөө өндрийг шалны модтойгоо дүүцүүлж аваад за би энэ төмөрөн дээр хүрх юм байна гэдэг хэмжээсээ эцсний дараа гой уцаа өмсөод 2 давхраас доошоо буугаад тэгээд 120-ын буудлын дээр ирээд 6 номерын тарлаа буусан цугаад ботаник дээр очиж буугаад 15 дугаар оролт байдаг үеийнхэн гэрлөө ороод өдөржингөө тоглоод тэгээд би оройтсан чинь манай үеийн юм ээ хүүш мандуула чи чи явц агч болоог юм уу ээж авчин яасан бэ гэд гинт би сонхоор бууснаа санаад буцаж ирээд 120-ын буудлын дээр буугаал хит алхсан чинь жоохон хөвгөт тухайн найз нар мандуула чамаг имээ чи хайцсан туулын гүрний доор алнаа гэсэн явж хэлээ. Тэгэл цаашаа юу явж исэн төд бодлого бас нэг 2-3 хөвгөтэй тарал мандуула ээж чинь чамаг инх 51 гүрний доор хайцсан чамаг ална гэсэн явж хэлээ. Харснаа гээд тэгэл би очивол яг анх ээжд би алуулчихсан байхгүй. Тэг яг хуу тухайн үед чи аа байгаагүй. Тэ нөгөө таны яг хилдэг нөгөө бидтрийн ойр байх надад анхаарал халамж байхгүй байх. Тэнгуут тэнд намайг ганцаараа шийдвэр гаргах тэр боломжийг олгоцсон байгаа байхгүй. Тэгэл би чин зодуулаад би байнг ингэж ганцаараа байх хэвээр юм уу тэ ядаж надад нохоо авч өг гээд тэр зөрчилдөөний дараа нохоотой болж дууснаа л да. Иймэрхүү юмнаас эхэлсэн. За тэгээд яг нөгөө нэг сайн миний асуудаг тэ 14 настай болж байгаа дэр ирэхэд ангийнхаа нэг хүүхэд манай ангийн нэг хүүхдийн гэрт нь хоно игээд хонсон. Тэгээд тэр өдөр манай найз гэрээсээ мөнгө хулгай игээд тэгвэл хоёр хамт яваад юм бүмбүм бүмбү баах юм бодлооч жаад тэ хэрэгт орсон. Хам хэрэгтэн болж энэ тэр. Тэгээл эхэлж байгаа юм л да ер нь бол. Тэгээл одоо тэр хэрүүлээс болоод би ямар хулгайлыг гэсэн юм уу? Эн хүүхдэл тэр мөнгө байна хоёлын юм авъя гэсэн энэ төргээл чи исто эн тиймгээл тухай үед ийм асуудлууд үүсчихсэн. За яг одоо тэгэл наад асуудлууд ч л үүсэн шттэ. Хүмүүсийг би гайхаад байдгийн. Одоо би ингээл
за миний том хүүхэд том те бах хүүхэд одоо шилжилтийн насан дээр очиж байна. Ийм тийм байлач гэсэн. Одоо чи тийм одоо миний том хүүгийн найз надаас 13 дөрөвтэй хүүхдийн 12 11 одоо зарим хүүхдийн шилжилтийн нас нь 9 наснаас эхэлж штеп. Октод их тийм үү? Тийм гэсэн. Гэт ингээд асуухлаар та нар чи харин саяхан тэр насан дээр байсан юм шүү. А тэгээ яагаад баг явж байгаа юм шүү? А тэгээ яагаад надаас асуугаад байгаа? Хаа хол очицсан надаас тий. Яагаад саяхан байсан юм ийм хурдан мартчихдээ тий. Юуг нь асуугаад байгаа? Адилхан дайрад өнгөрцөн л үсттэй тий. Энийг ингээд шийдэж ядаад байх юм юу байгаа? Одоо тэгэл тэр чинь ойлгомжтой. Тэгэл үсэлсэн шүү дээ чи. Чамаас гарсан хүүхэд бол тэгээ чиний дэргэд байж байгаа, чиний цус явж байгаа хүүхэд бол одоо чамаас илүү юм хэрэг тарьнуу гэсэн ш бах хэрэг тарих байх тий. Уу бах хэрэг тарина гэж байхгүй манд бол гордсны гардцаа юу. Тэгж л удаж ирсэн дээр. Арай дээр байх болвол гэдэг тийм найдвартай байгаа гэж. Оо найдвар байхгүй чи үзэж гарч байгаа юмнуудын хаартай информацыг хаартай. Энэ их мэдээлэл дундаас дэр чин тэгэл аль болохгүй гин л үзэж тарил гэж бодох байлгүй. А тэгэхгүй тэгэл хитрхийн номын үхэд байгаа гэх юм бол ёстой жинхэнэ сэтгэл мэдрэлийн өвчтөн үгүй өвчтэйг солирч ийн одоо буруу юм ярьж шүү сэтгэл зүйч юмчд үзүүлэх хэрэгтэй шүү энэ хүүхд хитрхий дотгошоо байна одоо яах вэ гэж тэ а зүүнс ингээ ил гаргаад байж лээ л да яасын хөөрхөн шүү уг нь бол тийм тэ тийм шүү дээ уг нь бол тийм чи мэд нэх гурдууд байх хэрэггүй томоото байхгүй заа ёо тий Янаан тий. Яа. Бэлтгэлтэй л байт. Бэлтгэлтэй. Энд л бэлдээ да. Тий, энд л бэлд. Яаж бэлдэх юм болоо нэрэ. Аа зүгээр тий, өстой чамаг тавлах минь яах вэ? Одоо ойлгомжтой зүйл. Аа, ер нь бол штэ миний зүгээр насан туршдаа баримталдаг тэгээ анзаарсан нэг зүйл бол зүгээр хүүхдийг хүн өөрөө ер нь завгүй байх байтал хайхгүй. Ер нь ингээл та нар анзаараалаараа ингээл завтай хүмүүс ямар өлегтэй юм хийж Аха. Завтай хүмүүстэй заман дуулаа гараад ирдэг. Тэг. Яасан юм аа? Тэгэл араас нь болохгүй юм болдог үстэй. Ямар ойлгохтой юм болдгийг юу нэ завтай хүнээс юу гарддаг? Тэ? Тийм байх. Юм гарддаггүй. А үүнтэй яг адилхан ингэдэв штэ. А ятач ингээл тэр телевизийн өмнө ингээл хөвтөл байж байгаа завтай хүмүүс ингэж үзэж байгаа юмыг нь харсан ч байсан гэсэн. Йоо ёо ёо бүр өмнөөс нь өдөч хүмэр болдог байхгүй юу. Энэ ертөнцийн хамгийн болохгүй ховыг олсонсож юм те ингээд. Энэ телевизүүдийн ингээд мэдээнүүд нь ч хоорондоо яасан адилхан юм, хувилаа тавьсан юм шиг адилхан юм. Яг тэрний хамгийн болохгүй бүр дуу нэгтэйгээр хүлэн зөвшөөрч шít. За тэнд нөгөө мандуулч юм болохгүй. Өөстө болохгүй ойлцсон. Аа тийм болохгүй ойлцсон. Хідэн жуда цуураатад байгаа нь тэрийг ангуутал. Тэгэл хоорондоо ингээд бичилцээл гэл ингээд дандаа болохгүй юм яаж шít. Шүүмжилж бол хинч чадах байхгүй юу? Хинч чаддаг шít. Хинч хүнийг муулж чаддаг шít. Ер нь Хүн муул чаддггүй хүн та нар харсан уу? Хороо дэр байхгүй. Харин ч. Байхгүй заа юу. Аа, магтуулта амнаас нь алтуун нь за. Бүрэст нөгөө манд болчихсан. Яах вэ? Яах вэ хөрхийг? За яах вэ? Өндөрл. Аа, за нэг өндрөө гэлтэн те. Ингээл ингээл цаашаа явчихдаг за. Ойлгохгүй штэ. Хүний яг угийн мөн чанар нь штэ те. Нэг юм ойлгохгүй байхгүй. А энэ нэг яаж олигтой болох уу гэхдээ завгүй л ах байдал гэж би ойлгодог байхгүй. Завгүй хүн чи юуны чин тэр телевизийн муу мухаг шүүж үзэх ямар юмны чин мандуулын өндөр 8 м 82-3-тай мантай сантиметр надаас үгүй би одоо чиний сантиметраар яг яах гэж байгаа юм. Тэр бүр мэдхгүй шүү тэр хүн болов те. Тэр хүн чи яах юм? Урддах ажлаа хийгээл зан чи өөр хүүхдээгээл ин тимгээл ингэд ингэд явах л ботно. Хүүхд ч гэсэн муу ялгаагүй шүү дээ. Нэр би сая ястаа яг нэг тийм юмд орсон юм шүү. Тийм байна уу? Би яг го нэг найзтайгаа бүхний тухай бүхний тэмцээн болсон байна л да. Саяхан нэг барилдаан болж. Тэ тэр барилдааны бичлэгийг харсан чинь овоо нэг шоу маягийн болох гээд гэрэл мэрлийн харанхууд болгоод ийм яг нэг уламжлалт маягаар барилдуулааг байгаа байхгүй. Тэ өө ин чинь ийм болсон биш тийм гэхгүй. Тэр яг вэ? Энэ засуулын согтуу байлээ. Гэл ихсэн баггүй яг нөгөө муулал эхэлж байгаа чи засуулын цогтуу нөгөө яасан засж байгаа бүхөө дуудахтаа нэрийг нь одоо цолыг нь буруу дуудсан байлаа энэ төр гэл тгсэн. Тэгэхээр нь би фейсбુક дээр бичдэг баггүй. Сайн нэг барилдаан бол чи энэ засуулын цогтуу байсан юм уу гэл. А бас жоохон шүүмжилчих маягтай нөгөө бүхэн холбоо молбоо чи ер нь л нэг манай спорт холбоод чи хөлөө олохгүй нэг заваарсан юм байгаа даахгүй. Тэгэд яах юм карантины үеэр завта яг л хийцгүй байсан үед би ч тэр бүх бичдэг юм. Тэгсэн чинь нэг хүн чи яас хүний муу дуртай. Чи энийг тэр засуул согтуу байсныг чи мэдэж яах гээхгүй. Нэрээ би
ирсэн асуултыг согтуу байсныг мэдчих яах гэсэн юм бол гэ би асуусан чинь нэрээ шаал хэрэггүй юмд шаал хэрэггүй юм одоо надад ямар ч хэрэггүй юм би анхаарал ягаад те олон нийтийн мэдээллийн хэрэгсэл дээр те тэнд зарим нэг нь бухимдж байгаа зарим нэг нь тийштэй гэдэг ам нийлээд муулж байгаа байхгүй тэгээд сая яг бол таны хэлж байгаа чинь бүр exactly бүр яг над дээр гарсан баг би хийцүүрээд тэр хүний муу дурлаад хүн муулах маягийн юм ингээд бичсэн байсан чинь чи хүний нөгөө нэг юм нэг үндсэн мөн чанар шүү дээ идэх одоо унтах энэ төр гэдэгтэй адил хүний муу дурлах гэдэг бол яг юм үндсэн муу чанарны юм бэ тижэл авдаг юм юм бэ гэж би боддог байхгүй юу те а тэгтэр зачин юм тэгтээ бусдаас жаахан үүрлээ л та энэ чи тэгээ хүүхэд ярьсан хүүхдээ дахиад илчээ те би бол тэгж боддог за хүүхэд чи хүүхд тахта хизээ ядарч ийсэн юм мэддгийг би хүүхд тахта хизээ ч ядарч үзээгүй за тэгвэл чиний хүүхд бас ядарахгүй хүүхэд ер нь ядархыг би мэдхгүй тэнгууд одоо ингээд эцэгчүүдийн хэлээд байгаа юм надлах таар хүүхэн амтай ядарчин ядарахгүй ядарахгүй шүү хүүхд чинь цаанаасаа энерги ингээд бүр багтаж ятаад ингээд шажигнаад байгаа амт юм чи ямар юм чи ядарах тэгтэр зэрэг тэр энергийн зүвт тийш нь хуваарлах хэрэгтэй болж таарж байгаа байхгүй тэгээд манай хүүхдүүд бол надад бол тухайн үед их гомдж исүү тийм бусад түүний хүүхдүүдийг харалтаас та нэрэ түлхүүрээ хүзүндээ зүвчэл тэгэл айгүй сайхан гадаа тоглож идэг тэгтэр бид нарыг хараачтай ийм балетд явал тийм юм бодгол дур хуур яасан гэсэн хил ус сургаад гихчээ тэ бүгдрэнгээ явуулчихсан тийм яг л багтаа энийг ойлгоцсон байхгүй багтаа ойлгоод юу гэж ойлгосон ихтер хичээлээ таарна хичээлээ таарчаад нэг цаг бол юмчсэн гэртэ хоол идчихэн а сүлд замын бөглөөгөө чатгаа байсан. А тэгт нь бол жолооч эсвэл өөр хоолыг хөргөд өгчин, замтай хоолоо итчин. Тэгээд дараачихаа дугуйланд л орно. Ингээ хоёр дугуйланд дамжин тоонд явна те, балет жоох нь явна, төлөр хурд жоох нь явна. Гэчээд орой ирээд чилээ хийгээд унтаадаг. За, би урлаг спорт хоёрыг бол заавалчгүй байх хэрэгтэй зүйл гэж боддог. Яа дөхтөр зэрэг урлагаар хичээлж байгаа гэдэг нь одоо тэр хүнийг урлагийн хүн болгох гээгүй шүү дээ. Дугуйлан секцэнд яв гэж бүр заавал хэлнэ. Тэрний яаж байгаа вектор зэрэг тэр хүүхдөд олохдоороо ингээд хүний өөрийн юм хүнлэг чин чанар шүү дээ. Юм хүн гэсэн өөрийн юм мөн чанар энэ сэрж өгдөг. Урлагтай холбогдсон бүх хүмүүсийн хүнлэг чанар сэрж өгдөг байхгүй юу? Та нар одоо ингээд юм юм уншаал гэл ингээд үзэж яхад урлагтай холбоотой тийм айхтар цуврал алуурч чин төгөлдөр хуурч байж гинэ. Гэж юм сонссноо тэг чи тээ байхгүй л байгаа ч тээ тээ. Гэх жишээтэйгээр тийм айхтар алуурчин эсвэл үл тийм садист сада мас тийм одоо хийлч байж гинэ байдггүй л байгаагүй яа дөхтөр шүү дээ энэ хүмүүс ингээд хүүхдүүд дээр энэ бүр их анзаарэгддэг шүү дээ ингээд ууртаа үйдэд чинь зааста балбал ингээд хөгжмөө айхтар сүрхий тоглоно за тэгэл дурлцсан үедээ ингээд битхууны те чайковски дөрөв уйлрал ч юм уу гэтэл явагдаал гэл ингээд за энэ яг л нэг тийм юм ярих нэ гэл үйдэл ингээд ярьтгал байхгүй юу те ингээд сэтгэл хөдлөгөөнийг илэрхийлдэг а тэгэд одоо та нар ингээд анзарч яхад бүх шашинд ирэх үйдэг штэ аллах тоо христост байгаа буддизм бүгдээрэнд нь ирэх үйдэг нөгөө хүний энэ нөгөө гарын үндгийг ингээд мэдрэлийн цэгийг ингээд нөгөө амраахын тулд ирэх хэрэгүлдэг штэ тээ а түүнтэй яг адилханар одоо утсан хөгжимч бай, даралтад хөгжимч бай бүгд яг өндөг оролцдог байгаас. Тэгэхээр чи наадул чин одоо тархин амарчиж байгаа гэсэн үг байхгүй юу? Стрессээ тайлчиж байгаа гэсэн үг байгаас. Тийм. Ийм учраас урлагтай заавал холбогддог гэж байгаа юм. Одоо тэр нэг хэлбэртэй. А балеттай, бүжигтэй, а дэрэс нүшө дүрслэх урлагтай энэ төр гэдэг сайн шин чанарууд нь их олон энийг ярих юм бол өнөөдөр дуусахгүй сэдв болж хувирч таарна те. Бүжгээр хичээлсэн хүний ядаж асаатк буюу орсоор те монголоор бол бие ингэж цих авч явах энэ байдал нь маш сайжраад ядаж нуруу нуусны өвчнөг үүдэг штэ. Тэгээ октод бол ялангуяа бие нэх гой болоод те мөрөнтөгш хүзүүн нуурт те тэгээд им хөрхөн им оцгор тийм их хөрхөн биетэй болчдөг. Тэгээ хүн бол өндөр нам нь ямар шамаа ахгүй те. Тэр бол ингээд ямар ч байсан цигц бие аваад явчдаг болох л ингээд бие юм тэгш аваа явчдаг болох их чухал гэж харддаг юм би. Охтууд дээр бол тэ охтууд дээр бол өндгөр тийм ямар алаг нүдтэй байх дээр бол сонир биш. Хой энэ хүрээ түр стап. Би танд нэг зарын чанартай нэг зүйл хэлчих. Бити төгшөөгөөрэ. Манай подкастны ерөнхий спонсор Denk Farm компани танд attractive юм хин бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. Энэ дотор
таны үе мөчний эрүүл орчин бий болгоход зориулсан агуулмжтай хэрвээ та тасгал хөдөлгөөн хийдэг бол үүнийг заавал хэрэглээрэй. Гимтлээс урагшилсан сэргийл нь хэрвээ та гимтсэн бол бас энийг бас хэрэглэхийг тань зөвлөхгүй шүү. За ингээ өргөжлүүлээ подкастаас сонсцгаая. Манай нэг найзын 13 дөрөвтэй хүүхэд их ууртай байсан л та. Эхтэй хүүхэд. Тэгэд мих хүчиний яг юунд уурч хүрээд байдгийг гэсэн. Миний зүгээр уур хүрээд байна. Багшийн хэлж байгаа ч уур хүрээд байна. Яагаад чиний ярьж байгаа болгон зөв, миний ярьж байгаа болгон буруу байх хэвтэй. А чиний зөв гэж яриад байгаа над зөвий чинь чамд хэн хэлж өгсөн юм? Чиний бурхан хэлж өгсөн юм уу? Чиний багш хэлж өгсөн юм уу? А тэрэнд хэн хэлж өгсөн юм? А энэ буруу гэдгийг тэгвэл яг хэн хэлж өгдөг юм гэж асууж байгаа тэр хүүхэд. Би хариулах үгүй болсон. Тэ. Өөдөө би юу гэж хариулах вэ? Чи юу гэж хариулах вэ? Энэ хүүхдүүд чинь өөр юм бодоод байна шүү дээ. Энэ хүүхдүүд чинь өөр юм бодоод байна. А гэхдээ нөгөө л нэг бид нарийн жахан байхтай байж исэн юунд ч юм бүүмэд нэг ингэдэ уурлах гадж байгаа юм шиг, учрыг нь олохгүй юм шиг, тэр хүн намайг ойлгохгүй юм шиг, энчэнээс ч бүх юм ингэдэ ойлгохгүй байгаа юм шиг, энийг илэрхийлэх нэг юм ийг нь урлагтай холбоо зүб юм байна гэж ойлгодог байхгүй би. Тэгээд манай бөмбөрч явсан. А бөмбөрч ерөөсөө нэг сарын дараа тайвширдгаа тайвшираад тэ тэгээд юм уже хамтлаг байгуулсан. Сургууль дээр хамтлаг байгуулчаад тийм тэгээд үсэн ч хурдулсан ер нь бол их хөөрхөн болсон. Тэгээд би асуусан. За яаж ийн гэсэн. Чиний хэлтгэр болсон. А за уул нь бол нөө бөмбөр авахд аав их дургу авах байх гэсэн байхгүй. Тэр нь хэлсэн. Аавыгаа аргалах нь бол чиний үүрэг чинь үүрэг. Аха. Чиний аав чамд хайртай гэж үздэг гэсэн. Тэр надад хайртай л гэж хэлээ. За тэгвэл чи тэгэл тэр хайрын дээр нь л одоо тасалж хэрэгтэй болж тээ. Миний одоо уурлж яхихыг харах уу аваа. Эсвэл одоо энэ бөмбөр тоглож яхихыг харуулах гэж одоо чи асуух нь дээ гэсэн. Чи аавах учрыг олсон уу? Олсон, олсон. Тий, олсон. За тэгвэл тэгэл болчихлоо юм байна да тээ хөө. Тэгээ болно хөө. Тэгэл явсан. Тэгээд ингээд урлагийн талаар ярих юм бол хүүхдийг ингээд аль нэгээр нь хичээлүүлэх бол маш сайн. А би бас биеийн тамирыг спортыг бас тэгж боддог байхгүй юу. Хүүхдүүд ингээд дэлхийн ертөнцийн юм жижигхэн болцсон тий. Хүссэн зүглүүгөө явж болж байгаа үед бол Швейцар руу очиж гулгах уу, хаана очиод гулгах уу, Монголын энэ АСЕМ дээр гулгадаг газар нэгтгэж чигтэйхэн байрлал би чинь нөгөө эдт чинь барилтгасаа таалцсан гэж баахан цааны хувц мөцтэй ингээд бүгэндээ цааны хувц мөц авлаа шүү дээ. Хамгийн түрүүнд хэн гулгаас орсон хүүхдүүд гулгаас орчиж байгаа байхгүй юу. Тэгэхээр чин тэд нар чинь өөр тишээ явлаа очилоо. Бас янз бүрийн баарсаа хайгаад яваад хэлгүүгээр цааны базаа хайгаал тийшээ гулгаал эхлэнэ гэж бодсон. Яг тэргээр л болсон. Аа. Аа тэгээд өшөө чи өөрөө тэр өнгө мэдчихэж байгаа. Биеийн хүчний одоо хөдөлмөр хийж байгаа буюу спортоор хичээлж байгаа хүмүүс бол бас юуны чинь илүү төвтэй юм бодох те ингээд. Тийм шүү дээ. Тэгээд мантаагаар ингээд булчин ачаалж байгаа учраас тарих бол амарчдаг л үсттэй. Гэх жишээтэйгээр ингээд урлаг спорт хоёр бол зэрэгцүүлэт гэдэг хүүхдүүдэд суулгаад өгчих юм бол дээр юм шиг санагддаг байхгүй юу. Саяхан манай 13 настай хүүхэд ангийнхан эрэгтэй хөлтэй хүүхдүүд ирчээд ингээд шатар нүүжсэн их ч хараад мурад унтсан. Ийм юм уцтай дэ сагс тоглож байгаа юм шиг шатар тоглох хүүхдүүд анхудаа гахарлаа шүү дээ. Ойрлол доол эн тэнд нь гараал сто нэр гоо гэж өстө шахматтайгаа ингээд байж гэн гэдэг чинь эдэр ингээд сургуульд нь багаас нь заацсан эцэгчүүд бүгдээ тэг ботцсон байсан юм ер нь ингээд ийм шатрын дугууланд явуулчих юм бол тарих толгоон сайн хөвчдөг гэсний буян болж л хуурж байгаа байхгүй юу. Аа. Гэх жишээтэйгээр би хүүхдийг маш завгүй л байлгаасаа гэж их хүсдэг. Тэгээд завгүй байсан хүүхэд дараа нь ихтэй сургуульд орсон ч байсан гэсэн нөгөө ихтэй сургуулийнхаа ачааллыг 10 жилдээ ингээд дагаас орц зүгтэл ихтэй сургуулийн ачааллыг бол өлхөөнд байгаа авчдаг юм бэл. Ажирхан багасгах нь. Тий, ерөөсөөр бүр өлхөөнд байгаа. Үгүй бол нөгөө 10 жилдээ нөгөө хит хайрлуулад инхрийлүүлээд ингээд өссөн хүүхэд чинь яг бад би даалт гэдэгтэй адилхан өөрөө ингээл амьдрал дээр гараад эхэллээ. Тэргээ даач дахт хүнд болоод эхэлчихт юм шиг санагддгийн хараад дахт бол нэг хонгороод байгаа юм биш. Манай хүүхдүүд ингээд юу нэлээ олон хэл сурсан тэрийг чи мэдж байгаа. Том нь бол ямар ч байсан англитай, хятадтай, орстой тэгээд солонгостой байж байгаа. Тэрний дараагийнх нь орстой, францтай, англитай гэд ингээд бүгдэнд нь хэлийг ол сургаад өгч байгаа. Ягаад өгөхтер зэрэг эднэр яг үүтэ эхэндээ дургуул байг л дээ. А дараа нь ингээд өөрсөдөд нь хэрэг болох байхгүй юу? Эцэг их бол мөнхийн биш гэдгийг бол тэртээ тэрнгө бүгдээрээ л мэднэ. Юу нь мөнхийн хинч гэдэг юм. Дараа бурхан ч мөнх юм уу биш юм уу гэдгийг бид мэдэхгүй байх гэж чинь. А зүгээр энэ амьд байж байгаа энэ томилтын энэ жижигхэн хугацаанд
Тэгээ өөрийнхөө үргэлжлэлт нэг олигтой юм заагаад хөчүүлтэй. Тэгээ дараа нь надаас хоош ирэх бол юм зааж өгөх гэж боддог байхгүй. Тэгээд энэ хилтэй хүн гэдэг чинь яг хүмүүст ойлгогдсон л гэсэн үг шүү дээ. Хаанч очисон байсан гэсэн одоо за Монголоос өөр газар очиод ажиллаж амьдрах живсэн гэсэн ойлголцол харьцаа гэдэг чинь нэгдүгээр юм чинь амьдралаа авал явчихна. Аа. Юу ч хийжээсээ хавтай гол нь сайн хүмүүстэй уулзраад өөрийгөө сайн ойлгуулад хийж байгаа юмаа хүсэж байгаа юмаа сайн ойлгуулад явах нь чухал юм шүү. Ингээд ойлгуулаад явчихна. А дэрэс нь мэдээлэл асар сайн авчихна. Нэг их сурулжаас мэдээлэл авахгүй бол энэ хутлаачтай хурамч. Тэ энэ бол зүгээр ховживийн чанартай шахам юм болоод өрчдөг. Одоо мэдээллийн 900 тэгсэн ч бисэн тэр бас тийм шттэ. Бүр ингээд хит тэрэнд автаж болохгүй. Одоо BBC-г үзчихлээ гэж бодоход нөгөө тал Итар тасыг заавал үзчихэл ах хэрэгтэй. Үнтэй яг адилхан биз. Гэт ингээд харьцуулах юмтай байж байгаа тохиолдолд бол энэ зөв мэдээлэл болоод мэдээлэл төр тулгуулсан мэдлэг гэдэг чинь нөгөө өөр зүйл болоод тавьчихна гэсэн үг. Ийм учраас хөлийг бол бүгдэнд нь суулгаж өгье гэж хөлийг нь сургасан. Өшөө 3 дахь би хүүхдүүдтэй сургасан нэг юм нь болохоор юу л энэ да. Гэрийн ажил байна да. Ямар ч хэлсэн гэсэн итэр бүгдэрэг гэрээ хөөрхөн цэвэрлчих чадна. За ямар ч хэлсэн хоолоо бол хийчихнэ. Хүн ороод ирэхэд бол сайхан хоол хийгээд дайлаад өгчин тээ мэдчихж байгаа тээ. Ахаа гоё хоол идэв шүү. Тэг ингээ хийчихнэ. Нөгөө хоёр нь ч гэсэн их сайн сурсан. Одоо баг нь бол яг будаатай ургаан дээр л явчихин. Эхлэл. Тээ эхлэл тээ. Ингээд хоолоо хийгээд хуцаа аваагаад нэг наад захын нэг юм хүний ахын соёл гэдэг та тийм. Ахын соёлт нь бол сургасан. Одоо тэг бусдыг тэгэл өөрөө сураал явах байлгүй тээ гэж боддөг шүү дээ. Тэг би ч одоо хүүхдийн хүмүүслийн талаар мэддэг болгоно ярьчих юм шүү. Ерэн бүгд нэг. Би сая юу ярьжсэн аа гинт бодлоо. Би зүгээр энэ сэдвэс жоохон хазаагаад нэг зүйл асуучихъя гээд. Би та хоёроос нонох та хоёроос хамгийн сүлд үзсэн киног сонсглох арай гоё байд. Та хоёр гой гой киноноор үзсэн байдаг хгүй. Тэгээд энэ гин кино наацтай зөв ингээд хэлдэг. Хамгийн сүлд ямар гой кино үзсэн? Оо зөндөө кино үзсэн шүү дээ. Өчигдөр ч нөө Avengers юм бүгдэрнгийн нийлүүлсэн. Найруулагчийнх нь яг бүтэн өөрх нь верс 4 бүтэн цагийн кино үзсэн. 4 бүтэн цаг болсон билээ. Тэгээд Zack Snyder-ийн, Snyder үлээ Snyder-ийн. Тэгээд тэрийг үзсэн шүү дээ. Аа тэгээд нөгөө юу гэснээс одоо ингээл нөгөө хүүхдийн хүмүүжил гэж чи надад анханасаа тийм даалгавар өгсөн чинь юм л бол тэр тийшээ хандах гэдэг юм. Зөв шүү дээ. Тэг. Юу шүү дээ. Одоо ингээд тэртээ тэрнгүү хүмүүс бүгдээ анзаарч л байгаа, хаарч л байгаа. Ер нь ингээд бусдыг ингээд харж байхад ёстой ихэн хэр алг бол үнгийн шир алг гэж яг үнэн. Аха. Тэр бол ингээд гарцсан ахгүй. Дээр бид нэг болцсайхан эмчийн хэлсэн ярьжсэн ярьслагыг би ийгээр үзэж байхад тэр бүр миний ингээд оо тарих зүрх сэтгэл бүх юмд ингээд буугаад бичигдээд хоцорцсон байхгүй юу? Аха. Манараас асуусан. Та эмч болох гэсэн бол ямар мэрэгчлэлтэй болох байсан бэ гэдэг гэсэн чинь манай бундангээ зүрхний эмч манай ээж хингээд нэрийн хэлж байна эмэгтэйчүүд эмч гэсэн баха. Би юу нэр эмчээс үр мэрэгчл байдаг юм итгэхгүй үзсэн шүү дээ. Яг энтэй адилхан ингээд хүний хүүхдүүд тийм болоод явчихдаг юм би. Ингээл цаашгаа тэгэлгээл ингээл яг л нүгөтгөлгөө л явчихдаг. А би хүүхдүүдээ болохдоор арай өөр мэрэгчлтэй болгоосаа гэж бодсон чинь эргээл буцаалгуулгаал нүгөтгөх одоо энэ анбитори хийж байгаа ажил руу төхөөл ирчдэг жишээтэй юм бэл. Тэгээд яг ийм мэрэгчлээ болчооч гэж хэлэх гэхдээ бас тэр мэрэгжил сонголтонд нь нөлөөлж бас чадахгүй юм бэлээ. Аа. Анзаараад байхад үүштэй одоо яг замандуулаад чи бол ийм юм бол гэж ингэж хэлчихэд нөгөө хүмүүс нь тэр сургуульд нь явчаад өчнөө мөнгө төгрөг цаг зав нэр бүх юм зарцуулсан байсан чинь ирээ дипломоо шийддэг тохиолдол цэнд үл ээж. Хүссэн юмд чинь сурцоод аавэж болоод би өөр хөрөө явъя гэх жишээтэй. Тэгтэр тэр нэг нөгөө ялангуяа сүүлийн үед миний бодоод байгаа юм бол өөрөө яг тухайн үедээ яг яаж яснаа бодоод. За 18 та миний хүү 18 та. За би 18 та. Өөрөө яг ямар байлаа? Тэгэд чихнэрээс асуугаад чи яг яаж исэн бэ? Та хоёр л микс шүү дээ. Нэг хол итэхгүй те нөгөө алин модноос хоол унахгүй ихэн бүлэнгэртэй болоод гэн бүлэнгэртэй гихчээтэй энэ бол бэж л байна. Бэж л байдаг зүйл байхгүй. Тэгэхээр энийг л анзаараад явж байхад нэг тийм буруудад ах юмгүй болов гэж бодогддөг штеп. Аа. Тэ. Тэрийг л яг анзаараад заяа. За. А киноч гэсэн одоо сая киноноос болоод ишигэ орчлоо.
кинон дээр ч гэсэн тийм шттэ. Бөөндөө ингээд бидрийн үздэг кинонууд адилхан кино байгаа юм. Аха. Тэгэл хоорондоо одоо хүүхдүүдтэйгээ бид нар чинь зөрчилтгийн хувьд маш их зөрчилттэй. Аха. Санал нийлэхгүй асар их зүйл байна уу? Байна. А тэгсэн мөртлөө аав ээж энэ киног үзтээ. Үзэхдээр нэрэл хэлснээр нь гоё кино байдаг. Ээж аав та хоёр хэлсэн киног үзчихлээ. Гоё кино байждаг. Эцсийн огтлолцол нь яг нэг байхгүй юу? Тэр нэг. А дээрэс нь хүүхдийнхээ хүүхд одоо найз нартай чи бол намайг сайн мэдэн те би найзлдаг. Тийм байх ёстой гэж боддог. Ягаад гэхээр зэрэг үг гэдэг те чиний найзаар хүний дүгнэх гэвэл найзаар нь дүгнэх гэдэг штэ адилхан. А миний хүүхэд хүмүүсийн дунд хэр зэрэг нэр хүндтэй явж гин. А тэр хүүхдүүд нь хэр зэрэг хүүхдүүд байна. Хүн сайтай муутай юу ийм тийм энэ төр гэдгийг ингээд бүгэлт нь харъя гэж бодох юм бол найз нартай найз байхаас өөр арга байхгүй. Нэг талаас нь зэл юм уу та? Нөгөө талаас арга арга юм уу та? Ухаан юм уу та? Тэ. Зэл гэдэг чинь ер нь бас л арга юм шүү ер нь. Арга зэл гэдэг чинь юм холбоо өгөөдөг үстэ. Арга зэл гэдэг чинь магтаал. Тийм үү? Тийм. Та нар одоо ингээд анзаараалаагаараа Чингис хаан суу зэлээ бадруулан гэж ярьдаг байхгүй юу? Тийм. Тийм. Түүнээс Чингис хаан ухаанаа уралдуулан энэ төр гэж ярьдаг. Аха. Ухаанаа уралдуулан ингэн тэгэн гэдэг чинь бүх юм мэхтэр ярьдаг. Аа. Тийм. Аа, суу зэлийг бадраана гэдэг чинь өдөрдөгч нар дээр тийм. Стратеги гэж байна тийм шүү дээ. Яг тийм байхгүй юу? Одоо стратеги гэдэг тийм. Аа, тэгэнгүүт энэ чинь хүн буруугаар ингэж хэрэглээд. Аха. Аа, энэ ч гэсэн муухай зэлтэй хүн. Өнтөр гиснээс болоод одоо нэг тийм зал гэдэг үг өөрөө жоохон буруу хэрэглэгдээд явцсан байх тийм онцгой төс сонсогдоод байгаа юм шиг байгаа юм. Түүнээс шин чи магтаал шүү. Айгуу яа. Цинчаа гэдэг шиг. Хей, та түрүүлээж байгаараа би танд нэг богинохон хэмжээний зарын чанартай зүйл хэлчихье. Deng Farm компани танд санал болгож байгаа нэг бүтээгдэхүүн байна. Electrolyte гэдэг. Хэрвээ та маш их хэмжээгээр бэлтгэл хийчихсэн ус дутагдсан байгаа. Үгүй бол таныг шоу утсан гараад орсон маргааш нь жоохон шаардлагатай мэдрэмжтэй байгаа бол энийг хэрэглээд үзээрэй. Усыг чинь маш хурдан нөхөн дотор нь зэнк байгаа. За үргэлжлүүлээ подкастаас сонсъё. Яг үгүй аав эжнес чинь ер нь бол үжээ хүүхдээ хэр аз жаргалтай байхыг хүүхдээ гарахаас өмнө шийдчихэд штэ. Ер нь штэ тийм да ийм юм бэлэр штэ. Түрүүн нөгөө хоёлоо яриа эхлэхдээ хэлчихсэн штэ. За мандуулаа тэр хажуу айлын дондгүй охин айгуу дэмий шүү царинаас ашгүй гэж дар нэцхэн тийм гэж хэлж байсан. Тэгээ би суугаагүй гэсэн. Үгийн дагсан ш. Дээр үед нэг тийм би бичиж эхэлж байгаа тэгээ хайцсан. Тэр нь яасан бэ гэхтэр зэрэг хүмүүс шүү дээ тэ ингээд үр тариа сонгохдоо одоо тариаланчдыг хараарай. Хүүтэн төсөртэй Сибирийн тийм тийм юмэгтэй ургац зарим өх тийм тийм юмтай ирлизжүүлсэн гисэн үрийг тийм тийм хөрсөн цуулгаад тэгсэн ургац авсан тохиолдолд ургацсан цас эрт орвол тэдэн хувь нь алдагдаад а тэгхгүй бол тэдэн хувь нь ингэж хураагдаад ингэн тэгнэ гэсэн бүр юм айхтар тийм журамтайгаар үрийг сонгож тариаланч үр суулгаж байна. Гэтэл үр хүүхэд тээх гаргах удмын чин залгамжлах тэр хүнийг хүн тэгж сонгох хэрэгтэй шүү дээ. Уул нь бол зүпец. А тэгэлгүйгээр яг хайр дурлал гэсэн энэ төр гэж явж байгаа үед чинь бол яг үннийг хэлэхэд бол нөгөө орс дуун дээр гардаг хими яав минь хим явагдаад энэ цан чин гэдэгтэй адилхан зөвхөн гармоны асуудал явагдаж байгаа хэрэг тийм гармоны асуудал явагдаж шүү дээ тийм ч тэгээ гармоны асуудал явагдаж байгаа үед нь хүн буруу шийдвэр зөндөө гаргадаг л байхгүй а тэгээд үр хүүхдээ хинээс чи хинд тийм хинээр тэлгэх үү ямар удамтай хүнээр дундаас нь ямар хүүхэд гарах уу гэдгийг бодоогүй байж гал баг гаргачдаг үстэй. Сохор азар те зарим нь жоохон ухаантайгаар энэ тохиолдлууд бол байх нь байдаг. Эртдэр үе монголчуудад бол бүгд ямар нэгэн байдлаар сонголтыг богтолж өхөө тэхүү өнгөхүү гэдгийг бол ямар нэгэн байдлаар зөв өгцөн байдаг шүү. Охноо зөв өгцөн байдаг нөгөө хүүдээ хатан ихнэр бүгдийн зөв аваад өгцөн байдаг шүү. Ер нь ихэнх тохиолдлууд тийм байдаг. За би нэг 100-ын ихэнх гэж ярихыг бол ер нь 50-аас дээш хувь гэж ер нь ойлгоорой гэж. Тий ярьдаг болсон. Тэг урд нь бол 70-80 хувьтай явлаа шүү дээ залуу замд нас. Одоо бол 50-аас дээш хувь юм аа. Угаасаа дэлхийн эрүүл мэндийн байгууллага тэгжэл шүү дээ. Вакциныхаа үйлчлэлтийг 50-аас л их байвал болоо гэсэн мэлээ. Тий ер нь бол хүн тийм шүү дээ. А тэгтэр шин зэрэг хүн тэр хүүхдээ аз жаргалтай байх үгүй өөрөө сонгоцсон байгаа үст дээ. Огт таарахгүй хонь ямаа хоёр хоорондоо нийлчих. За бүр болио.
За бог малаар яри, тийм ээ. Бог бот хоёроор. Нэг сайхан одоо гүнд дурлаад нэг бух гэж сонсоог үлээц. Би юм хачихачин. Гүцээ гүн гинлээ гүгээ. Тийм ингээл хачихач юм ярьдаг хүн байхгүй юу, тийм ээ. А тэгэхэд ч хүн чинь заримдаа хараад байхад яг тийм сонголтууд хийцэн л үйдэг шүү дээ. Тэгэд энэ ч одоо яалтач хүлээд тээ. Хэрвээ хүн ингээд эцэгтэй таараагүй тохиолдолд, эхтэй таараагүй тохиолдолд яаж хүүхэдтэйгээ таарах юм бэ? Тарахгүй л байхгүй юу? Энэ чинь бас бодохстой юм болж хүрлээ. Логикгүй л тань. Тийм, логичски бодоод тахт. Бодоолах юм болцсон дөө юм бодогдоол энэ бодоол энэ. Ухамсар, ухаарл гэдгийг та нар өөрсдөө үгийн бодоод үз. Эхнийх нь үг нь яг язгуур үг нь ух шүү. Ух. Ухаал их олон юм гарч ирнэ зүтээ. Үүнтэй яг адилханар хүүхдийн аз жаргалыг яг эндээс эхэлж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас хүн хүүхдийнхээ амьдрал оролцохгүй гэдэг боловч оролцох хэрэгтэй л болж таарч байгаа юм. Тэр алс итийг нь харъя гэж бодох юм бол өөрийнхөө сандлыг заавал хэлэх хэрэгтэй л байгаа юм. Солонгос сериалын нөгөө нэг амар ажмаа нар шиг биш юм аа гэхэд те явж исэн ямар нэгэн байдлаар хэлэхээс өөр аргагүй болж байгаа. Дараа нь ямар амын асуулттай биш те. Оо мэдээлсэн, хараа л исэн, хэлээ л исэн тэгэл оо гэлтэй биш. Тэгээд нэг ямар нэгэн байдлаар бол тэрийг бол хэлсэн дээр гэж бодож байгаа. За тэгээд биш те. Энд чинь нөгөө насаараа ингээд бодогдож одоо ингээд явж байгаа юм учраас тэр нөгөө одоо түрүүний нөгөө миний хэлсэн Монгол гэр тойроод гэдэгтэй адилхан хүн бол ингээд хүүхдээ гитсэндээ тээж яхта нөгөө эцэг нь өвчтэй юм уу? Удам ухсанд нь одоо нөгөө солиотой өвчтэй, мэдрэлийн өвчтэй хүн байна уу гэдгийг харж ахс та шүү гэж манай эмигийн хэлээд идэг үнэн л байгаа байхгүй юу тэр нь. Энийг чинь сүулдэл ойлгож байгаа юм чи. Хүн ер нь дандаа сүулдэл ойлгодог штэ. Тэр нь яагаад гэж байгаа юм хэвтер чинь ер нь бол нөгөө удамшлын одоо солио өвчин гэдэг ялангуяа сэтгэл мэдрэлийн өвчин бол ямагт ингэж удамшаал явчихдаг юм бэл. Хитэн үеэрээ явж л байдаг энэ арилтгүй 300 хэдэн төрлийн шизофрения штэ өвчин байж штэ тэгэ нэ алийг гэж мэдхүү хүн те тэгтэр энийг бол харж л авах хэрэгтэй мэдж л авах хэрэгтэй мөлий гэчээтэ мэдэх юм бол энэ дотор зөндөө байж таарж байгаа би түрүүн хэлжсэн нөгөө жаахан бахтад хэлээд яриад өх хүн байхгүй гэж те ялангуяа намайг жаахан бахт чинь охтын 100 асуултанд хариулт гэдэг ганцхан ном байдаг байлаа штэ за Тийм ном байсан юм уу? Тийм ээ хөрхи цэн цүрэн гэдэг эмчи нэг ном байла. Тэгээ тэр ном нь олдохгүй. Эгэнэр хоорондоо дамжуулаад том ангийн эгч нар уншина. Тэгээ тэр нэгэд хуудсан салбарцсан холоос гэл ингээл гарахнаас нэг тийм цэн цүрэн гэдэг эмчи огтын 100 асуултанд хариулт гэсэн. За юу байха тэрэн дээр? Уншиж ч үзээгүй хөрхи. Тэнд нь бол ямар ч байсан онгон хальс гэж нэг юмний тухай байсан юм шиг байгаа. За. За тэгээл тэрний чинь тухай онсго таагаал одоо бүгдээрээ боо юм болол гэл ингээл явчихлаа шүү. Сүүлд ингээ мэдээлэл нь ингээ хайрцангуй их болж эхэлсэн байхгүй юу. Тэгтэр чин зэрэг хараа хүнд биш тээ. Бага одоо ангиудад нь байж ахт нь тээ ингээд хамаг юм организмын тухай ярьж өх одоо хичээл орох хэвээр юм билээ. Аха. Одоо л ордог болсон гэсэн тээ ингээд эрэгтэй хүний организм ийм байна. Эмэгтэй хүнийх ийм байна. За яаж яхтар хүүхдтэй болдгоо энэ тухай тээ. Юуг яг хайр гэж хэлээд байна. Тээ юуг хайраас андуураад байна. Хэрвээ хүн ингээд юу хүнд хайртай болсон бол заавал ч хүүхэд гаргах ёстой юугүй юу гэгчээдгэр ингээд бүр энэ тухай бол им антон физиолог талаас нь хичээл бол эрүүл ах уу тэ гэсэн им хичээл бол орж ах хэвээр юм гэж би ойлгодог. А одоо хаан ч ингэж орж байгаагүй сураг ажиг тавиад одоо би мэдхгүй нэг хичээл ороосаа гэж хүсдэг нэг зүйл байдаг. Тэр нь болохоор зэрэг хүний өөрийнх нь ац чаргалтай байх тухай хичээл байхгүй. Тэрэнд нь одоо юм штэ. За би одоо жишээлбэл онц сураал аз жаргалтай байгаад онц сурснараа аз жаргалтай байсан юм болов одоо би ч одоо бүр үдэд одоо яг юу ч болох байсан юм мэдхгүй тийм аз жаргалтай итгээд байх байсан байхгүй юу? Аз жаргалын хатан хаан байх байлаа штэ. Бүр хатан хаан цаашаа байх үед одоо яг юу ч болох байсан тэ тийм байх байлаа штэ. Онцл сураад байсан ш бүр онцл сураад байсан. Хилдэг юм бол онцл сурах байсан. А гэтэл ингээ харж хахад ч хүнд штэ тэ амьдралын юм хүүхдүүдэд зааж өгөх юм бол хүнтэй харьцах харьцаа гэж яг юу вэ? Ямар шуухан ааштай хүнтэй яаж харьцуул зүгээр гэдгийг а чи хэрвээ ингээд дунд одоо сурлаг чинь дундхан ташигаа байж ах юм бол за миний хүчи бол ингээд нэг тийм эрдэмтэн доктор профессор болох гэжтэй ингээд өөрийгөө зовоогоод яваад ах хэрэггүй миний хүү.
нэг сайхан жолооч бол сэтгэл амар. Дарагдаа унч. Өдчөөрэ гараад ирэхтэн түшээд авчдаг, гулгаад унах уу гэдэг юм ин барай авчдаг ийм тийм жолооч болоод юм бол тэгээ сайн хүн бараадчих юм бол миний хүү сайн биш. Тэгээд хүнтэй ер нь ингэж харьцчээ. Хүнтэй ялгуурлаж харьцах хэрэггүй байхгүй миний хүү. Муу явж байгаа хүн маргааш сайн явахыг үгүйсэхгүй. Сайн явж байгаа хүн маргааш муу явахыг үгүйсэхгүй. Тэгэхээр сайн муу гэдгийг нь миний хүү дотор хүнийг харж ингэж дүгнч гэдэг юм уу ингээд одоо хүн талаас нь хичээл орох хэрэгтэй гэж таарж байгаа юм. А монголчуудын хэлэтдэг гүүлгээ ухаан хар ухаан гэж яриад байдаг шүү дээ. Тэр гүүлгээ хар ухааны тухай бас хичээлүүд орж ах хэрэгтэй болж таарж байгаа хгүй. Гэхдээ заавал хүн тийм амар баян бизнесмен байх ямар шаардлагатай байх юм биз дээ. Одоо ингээл би муухай атаач юм ярихад ингээл маш их мөнгөтэй хүмүүсийг харахад бол маш их зовлон тэйж шүү дээ. Зовлонгийн тоон арвин байна. Арим биш. Ялангуяа Монгол улсад харалтай та ингээл оролдох хүн дэрэгдээс нь мунтахгүй. Яасан ч их хүн химэлдгийн. Тэр хүн ямар их хүнд ажлын байрыг бий болгож өгөөд хичнээн их гэр бүлийг ингэж ид шуушаар нь хангаад нийгмийн даатгалтай бүх юмар нь хангаад тахад баярлаж талархдаг амтэн ч хид бидгийн. Тэрийг нь улсын жаасан химэлж дуустдгүй энэ дотор төтөр гэл улс төрчин жаасан химэлж дуустдгүй ин гişээтэй ингээд харахад бол тэр хүн дааш өөрөө өөрийгөө ботхооргүй тийм одоо чөлөөгөөр ингэж эн тэндээс нь химэлсэн мэрсэн юмнууд харагдаж байгаа байхгүй. Тэгэл мөнгө бол яг ингээд зөгсөн зөгснөр л хүндэ байж хат нь ай гайг нь том жижигэрэг гэдэгтэй адилхан бэйдгийн шүү миний хүү гэдгийг хэлж өгөх хэрэгтэй гэж таарч байгаа. Мандуул ах нь ингээд 100 мянган төгрөгтэй. А чи 10 мянган төгрөгтэй. Энэ хоёр тэнцүү. Ягдгүйл мандуул ах чинь 100 мянган төгрөг олцоод натхыгаа ингээд цаана 10 хүнд хуваагаад өгнө. А чи бол над 10 мянган төгрөгийг өөрөө авцсан. Яг чинийхээ эзэн байна хинттэй ч байхгүй. Тэгтэр та хоёр ингээд хоорондоо тэнцүүхэн байхгүй юу? Их мөнгө олсноор нь чи мандуулахыгаа хүндэлнэ. А гэхдээ чи мандуулахад дойлгонохгүй. Тэг гэдэг тоо бол тэгэл гэсэн тоо, 0 гэсэн тоо шүү. Нэг нь арчил хоёр нь юу ч байхгүй гэсэн тоо байхгүй энэ бол 0 л гэсэн тоо. Тэгтэр нэг нь байхгүй бол чинь нэг тэг байхгүй бол чинь ялгаагүй чиний яг хажуу талд чинь хүрээд ирнэ. Чамд мас яг ялгаагүй юм. Хүний амьдрал ерөөсөө л юм арга ургуулгатай адилхан юм зүйл учраас хүнлэг байгаараа миний хүү. Иймэрхүү юмыг нь хилж өгдөг хичээл байх хэрэгтэй. Энэ бол уран зохиолын хичээл дээр явагдаж байгаа хэвээр зүйл. А гэхдээ энэ уран зохиолын хичээлээсээ гадна ингэж их мэдээлэл авч байгаа үед бол энэ одоо яа гэвэл Бионсе, Джейзигээс жишээ татчихад ярьсан ч болно шүү дээ. Яага болохгүй юм тийм үсттэй. Тэ? Саяхан танаа тэр нөө сагсан бүгэнгийн томод онгоцтой дэлбэрээ төгслөө Кобе. Тэ? Тэгэл тэр охин тэдрэ чи ингээд нас орсныхын дараа ямар үлгэр жишээ гэр бүл яасан сайхан хүн байсан тухай мэдэж авч шít. А энэс ягаад жишээ татаж ярьж болохгүй гэж тэ? Гих жишээтэйгээр ингээд жишээ татаад хүүхдүүдэд хүн байх. Насанд төрсэн хүн байна гэдэг сайн юм уу, муу юм уу? Хүссэн хүсээгүй дэнчэл очно. Тэрнээс өмнө яарад ах хэрэггүй миний хөө. Тэ? А тэгэд насанд хүрсэн л бол чи том хүн болонгууд чамд маш их үүрэг хариуцлага ирнэ. Тэ? Охинтой олигтой ч үнсэлдэж болохгүй. Нөгөөтгч одоо ингэн тэгнэ гэл бүгдээр ингэн зааж өгөх хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгтээ сургуульт нь. Яа би сургуульт нь гэдэг ангитэр хүүхэд эцэг эхийнхээ хэлж байгааг тэрийн болгон сонсдгоо. Харин тий. Эцэг эхийн хэлж байгаа бол энэ янших, өвглөх болж хөрдөг. А гадны хүний хэлж байгаа болохоор яг үг болж хөрдөг. Энийг би 30 настай байхдаа бид нар одоо юу намайг 30 настай байж хаа үсэх нас гэж нэвтрүүлэг хийжсэн. А тэр нь болохоор яг үсэх насны л тухай байхгүй юу? 13-аас 17 насны хүүхдүүдэд гардаг юм проблемуудыг 48 бүтэн дугаар шүү дээ. За. 48 бүтэн дугаарыг нэг гол баатар сонгоод жишээлбэл за 48 дугаар сургуулийн мандуул үрээд ирсэн байлаа. За чи гол баатар. За чи өнөөдөр юуны тухай ярих хүүхд төр зэрэг чи шашинба хүүхдийн хүмүүжлийн тухай ярина. А энд хоёр өөр сургуулийн ингээ багш нар эцэг эхчүүд хоёр өөр сургуулийн хүүхдүүд суудсан. Энд дунд нь би хөтлөд аваад явдаг гэсэн байхгүй юу? Аа. Мил гайхад сэл хөхмөр юмнууд ярьж байгаа. Хүүхдүүд одоо шашин гэл ингээл тэгэнгүүт чинь за Христос шүтдэг хүүхдүүд хэр зэрэг олон байна энэ танхимд гэл ингээд тал нь гараа өгч. За. За тэгвэл ингээд буддист хүүхдүүд хэр олон байна гэл тэгтэр 25% дөрөгч. За 25% нь яах вэ гэл ингээд тэгтэр хөө тэ ямар ч бурхан өнөстө гараад ир цаа юм аа юу гэж хэлчихэж байгаа байхгүй юу тий. Гэл хэлж штт.
тэр хүүхдүүдийн эцэг эхчүүд надтай ирж уулздаг. Яагаад би миний хүүхдийн ингээд бүр би бүр баг үлмитэн гэж унаад ингээд аавда үннээ хэлээч, ээжд үннээ хэлээч гэж хэлдэггүй юм ийм миний хүүхд ингээд эфирээр ярьчваа. Нууц чи юунд вэ? Энд ерөөс нууц байгаагүй. Отоо бодход бол ерөөсө хүн хүүхд бол ерөөс зүгээр л эцэгтэй юм ярих дургуулхгүй. Ойлгоно гэж бодоагүй штэ. Одоо мэдхгүй яг юунаас тэр насны онцлог гэж би бодоод байгаа юм. Үсэх насанд нэг дэмлэн байт юм. Аа. Гэж бодоод байгаа. Одоо тэгээд таник яг ингээд хэлэхлээр хүмүүс бүр анхудаа нэр өгөх юм штэ гэж толгой төхөөд одоо ингээд үзчих хүн маш олон байх байх л та. Гэхдээ амьдралын нь ямарваа нэгэн үед ээж аав нь энэ тухай арай өөр үгийн сонголттой орч юм уу хэлсэн л байгаа байх. Хэлсэн баг. Тэгэхээр тэрийг бол хүүхэд хайхрахгүй. Аа харин тийм. Хайхардаггүй юм байлээ ихэнх тохиолдолд. Цаанаас төрөлхийн хэрсүү төрцөн хүүхдүүд нь штэ нэг юм бүр нэг юм югзэр ингээд тийм ингээд нөгөө хөгшин сүнс их их хөвлөд байхдаа ингээд юм бодоод ингээд тэргээ гарч ирэхтэй айгу сул дуутаа уйлж мүлээд оо чанган дуурчвал хоолоо минь өтчих байх те тийм үгүй санаатай хүүхдүүд л ойлгоно өхөөс бусдаар л ойлгоход хэцүү штэ. Ягаад тэгэл нөгөө хүүхэд наснаас том хүүний нас нь шилжих гэж байгаа. Нөгөө нэг шилжилтийн стресс депрессийн буюу нөгөө төрөний феноменотой харьцуулдаг шиг тэр үе байж байгаа юм чи хөрх амтэн те. Та тэр өсөх насыг хизээ ээжсэн гинэ. Өтөр чин үзэгчдийн өсөлтээр дөрөв давтагдсан анхны нэвтрүүлэг болоод Улаанбаатар телевизийн Алтан фондд байдсан шүү дээ. Тийм. Тийм. Тэгээд тухайн үед яригдчихсэн нөгөө ус төрчд мурчд ийм хүмүүсэнд одоо хуучирсан гэд тэгээд давтж гарахад жоохон тийм болчлаа гэд нодлон давтна гэжсэн тэгээд давтаагүй баха. Бол тээ байдгийн. Байдгийн. Дахиад хийсэн ч тэрийг чадна. Ер нь бол чадна тий. А тэгтээ би нэг юмд итгэлтэй байгаа. Тэрний яах хөх төр зэрэг яг энэ байдгаараа л байна. Яг л энэ хүн төрлөктөн уласаа л ийм л байхгүй. Аха. Хүн төрлөктөн одоо зүгээр сэдвээсээ гаччихад биш тээ. Яг одоо хүн төрлөктний гүн суут ухаантнууд тэр цаг үед таалж исэн суут ухаант байгаа юу? Байхгүй. Байхгүй. Дандаа өнгөрсөн үеийн алтан үе гэж нэрлдэг үз. Тийм биз? Түүнтэй адилхан яг ингээл төдгөр зууны тим юм өдгөр зууны проблем хоёр адилхан л үүдэг. Аа, намайг жоохон байхад аав ээжийн хилээд идэг шаардны больницд очихоор сэтгэл мэдрэлийн өвчтөй болсон хүмүүс гэл яриад байдаг нь одоо стресс депресс л байхгүй юу? Аа. Тэгэл нөгөө байшингууд чигжээд баригдаал харах зайн ингээл ойртол те хүн ингээд үгүй бодоод үзэлтэй зүгээр хээр талд байж байгаа нэг малчин энэ дэлхийг одоо эцлэхийг хүсэж ш тэ гар уцахгүй интернетгүй бодтоо те энэ одоо яг юу гэсэн ч үг юм те а тэгсэн чинь энд байж байгаа одоо энэ мэдээллийн 900 дотор байж байгаа. Дэлхийд юу болж байгааг мэдж байгаа таварш бол одоо яг юу бодож сууж ийн цан чинь тий. Аа. Эвгүй үз. Эвгүй. Тий. Тэгэхээр чин зэрэг ингээд харьцуулаад үзээд бодоод гэх юм бол бодох юм их мөртлөө аз жаргал гэдгийг хүн зөвхөн өөрөө өөрөөсөө олж авна. Аа. А дэрэс нь өөрөө тэрийг эргэн тойрныхондоо бий болгоно. Өөрөө эрэг байх юм бол босд юм эрэг болно гэдгийг л олох хэрэгтэй болж байна. А хэрвээ хүн өөрөө том харж чадах юм бол пашаас дөмчин дэлхий биш үү цаа чи. Яваад ийм. Дээрэс чинь бүр эзлэхээр барах урд нь эзэлсэн эзэн Чингис чин чамд байж шээ. Тэ? Болдгийг нь баталсан нэг хүн байж шээ. Тийм бүр болдгийг нь батлахтаа бүр машин унаачгүй байж хэвцээ юу дээ. Хөтөлгөө морьтогоо тэ гарчаад тэ суу зэлээ уралдуулан ингэж явжгаад на чин дэлхийн талыг тамгалцсан. Нэг том хутга, нэг жижиг хутга тийм ном сумтай л байсан гэж. Тийм. Ямар юмны ч одоо тэр төмөр зам маар нааша цааша бого могон дор тэндээс амтаа орж ирээд эцэлэн төцлөн биш шүү дээ. Өөртөө эцэл явцсан байгаа байхгүй юу? Энэ хартаа одоо ингэж шүү дээ. Хүмүүсийн донд маш их нийтлэг яригддэн гэвэл энэ цаг цэвүүн болсон. Одоо ер нь хүмүүс айгүйх юу болчих. Сэтгэл зүйн эрүүл мэнд айгүй том зүйл болсон байна. Хүмүүс ингээд амин хорлох нь ихсэн байна. Гэх мэтчлэн сая одоо 26 дугаар хорооны иргэн мэргэний иш татаж ярьж ах та тэгж юм л та. Тэгэд одоо зарим нэг нь бол сонсоод үгүй эн чи одоо зүгээр л сошиал медиа гэдэг юм би болцсон болохоор л энэ тэнд болоод байгаа юм их хүн болгон амархан мэдээд байна. Түүнөөс иш өнгөрсөн цагт ч гэсэн энэ бол байсан зүйлээ гэдэг ярьдаг нэг хэсэг хүмүүс байна.
Та энэ дээр ямар байр суурьтай вэ? Би бол шүү дээ энэ дээр юм одоо яг юунаас болж гэдгийг нь л олж харах хэрэгтэй болов гэж боддог байхгүй. Одоо жишээлбэл одоо коронавирусс болоод нас орсон хүмүүсийн тоо Японд амиа хорлож өгсөн хүмүүсийн тооноос цөөхөн биш. Япончууд ууласаа тийм одоо яадгийн ингээд сэтгэлцэн хувьд бүр хитрхи юмд ингэж автаад нөө Монгол хүн бодог гизээ хүлээд өхнө гэж байхгүй л хат дээр чинь нэр төрөө бодлоо гизээ хүлээд өглөө тэр бүр нэр төртөө хүл болж хуурад гэдэг ойлгох төвхтэй Монгол хүний хувьд ойлгох төвхтэй юм психологи сэтгхүүтэй ард юм шүү дээ. Түүнтэй адилхан тэдрийг бол ингээд ойлгож болж байгаа байхгүй юу те. Эднэр чинь тийм ах дүүс хүмүүс ш. Одоо чи би одоо бол гэртээ ингээд гэвтэл гэл ингээд хоол ундгу коронавиг үеэр гэвтчихвэл бодно ш. Мандуул. Ийг нь яаж игээд явадчихвал яхаа үтхийг яаж игээл хүрэдэр. Манад ч та бууз байна, хуушур байна, яамаар байна, дайлал гарна заа юу. Ингээд надаа ямар ч хэсэн сар хисэд амьдэрчин шүү хүй. А Японд ч чинь тихгүй шүү дээ. Тэ? Сайн уу мандал? Оо сайн мандуурасан сайн байна шүү дээ. Мандуурасан өөрөө ч аюу хэцүү байна шүү дээ. Юу нэг их хэцүү гэхэд тухайч ярилцахгүй шүү дээ. Хүн саад болохгүй гэж бодож байгаа хүмүүс байхгүй. Тэгээ бүр үнэртэй усааж төрөхгүй байна гэж. Хүн саад болохгүй. Метрон дотор чангаар утсаар ярих байгаа арт түм шүү дээ. А тэгтэр чи эн чин тэр өөрсдийнх нь ухамсараа шалтгаалж байгаа үндсдний онцлог болж ураад байна. А Монголд тэр амиа хорлож өгсөн гэд одоо тэр өндөр дэрэс нисэж өгч байгаа эмхтэй болов те одоо дөрөв хүүхдээ ээж гэж би бас тэгж ойлгосон. Би тэгж ойлгосон. За тэгээд тэр нөхөр нь зодддаг байсан байх тийм үү. А тэгээд тэр хүүхдүүдийнхээ нүдэн дээр гээд үсрээд өхнээ гэж бодохдоо тэр бүр альтруун сэтгэхүн гүн эмгэх тусчсан эмхтэй байсан байна шүү дээ. А тэр эрэхтэй болохдоор тэр эмхтэй бүр ингээд тэгж их зовоосон л байна шүү дээ. Ямар их үүлийн өрөвтэй одоо тэр дөрөн хүүхэд нь одоо яанав те. Одоо тэр үлдчихэж байгаа тэр хүүхний эцэг их нь яанав. Энэ л том асуудал байхгүй юу? А түүнээсш коронавирус болоод үхсрээд үхсэн гэж би бол хувьтай бодохгүй. А нэг Израиль уучлаарай одоо би ч нэг үсэрч ярьдаг хүн. Зүгээр. Израиль яг дөнгөж коронавигийн каранци эхэлжсэн чинь хамгийн анхны үхэл бүртгэгдлээ гээд. За. Тэгэд за коронавигаар юу вэ гэсэн чинь эхнэр нь нөхрийнхөө хоолоо хэрч алччихжээ гэж. Тэгсэн эхнэрээс нь асууж ийн гэж. Юу ч болоогүй юм шүү дээ. Дургуун үргэд твчж чадахгүй юм билээ. Би ийм хүнтэй амьдарч ийсэн юм уу гэж. Гэх жишээ тэгэр ингээд нөгөө карантины дараа шүү дээ. Карантины үеэр байхгүй юу? Үеэр ингээд ингэсэн. Энд чи онгоо л доо. Энд чи бол онгоо еврейчүүдийн онгоо бол ийм жижигхэн ийм монголчуудын инех хэрэггүй ийм онгоонууд ихтэй ардтдаг юм шүү. Тэгээ ингээд ийм юмнууд үүсээд хүмүүс гэртэй байнгута нэрээ би чи ямар хүнтэй суучв тэгсэн ингэсэн зүйл гарсан л байх, гардаг л байх. Харин коронавирус олж саяын сэдвлөө буцаад очиход тэр эмхтэй амиа хорлоо гэж би бодож байна. Аа тэр бол яасан ч байсан гэсэн хүчирхийлэгч тэр этгээдээс олсон л гэж бодож байна. Энэ чинь нөгөө нэг төрөний чи бидний яриад байдаг нөгөө зүйл дээр л эргэж очиж байгаа шүү дээ. Ханьяа зөв сонгох, үр хүүхдээ яах втэ. Одоо нөгөө дөрөв хүүхэд сэтгэхүүн гүн эмгэгтэй хүүхдүүд болж хүмүүжнээ дээ. Эхний нүдэн дээр нүсрээ хөгцс. Эцэг нь том травматай. Тэ энэ аюулгүй аюултай зүйл байхгүй. Энийг мэдчих хүмүүс олон долоо юм ярих хэрэгтэй байхгүй тэ. Хүн бол хүнийг муулах их амархан. Их муулах амархан шүү дээ. Ингээл олон долоо юм ярина. Зүгээр нэг ганц удаа хүн муулахгүй хүн болж үзэлтэй. Ганц удаа өөрийгөө тэгж кайфурч нэг өөрөөсөө кайф авч үзэх хэрэгтэй байхгүй тэ. Би энэ удаа төвчөө шүдээ зугаад янз бүрийн бичлэгүүгээр ингээд зүгээр ингээд гоё юм сайхан байгалийн зурган дээр лайк дарчлаа. Тэргээ бодос уучлалт тэ. Энд чинь үр зүйл байхгүй. Хүний жаргал болгон хооронд айтлах шүү дээ. Жаргал бол айтлах. Хүн ингээл сайхан хоол идээ жаргана, сайхан дарс суугаа жаргана, сайхан яриа өрнүүлээ жаргана, сайхан эрэгтэй хүн, сайхан эмэгтэй хүнийг хараа жаргана гэд. Байгалийн сайхныг хараа жаргана гэчихэд жаргал бол айтлах. Зовлон бүдл өөр байхгүй дээ. Тэ? Зовлон бол бүгдээрээ өөр. Яг юунаас болоод зовоод байгаа гэдгийг тэр хүн өөрөө тайлбарлахаас наашгүй. Тэгээд дөрвийн дөрөв хүүхэд гаргацсан бол тэдтэй зовоогүй л шүү дээ. Зарим хүн маргалтна. Энэ маргаан дуусшгүй. Тэр хүний байранд өөрийгөө тавьж үцэх хэрэгтэй байхгүй. Яавал би өсөрч өгөх үү? Тэ? Тэгтэл хүнийг зовоосон байна. А энийг бол ингээд сэтгэв болгоод ийм асуудал болгоод гээд ингээд энэ ус төрчтэн хийдэг зүйл. А бид нар хүнлэг бах хэрэгтэй. Бид нар чинь зүгээр л энэ цаг мөчид дахиж эргэж олдохгүй энэ цаг мөчидтэй амьдарч байгаа хүмүүс шүү дээ.
сүүлийн үед миний бүр масар том бодож байгаа найз нэр ха төрс өдрөрч хэлж байгаа зүйл бол тэр байхгүй юу. Өнөөдөр чи бид нар ингээд энэ өрөөнд суучаад нэг өнөөдрийн нэг өдрийн түүхийг бичлээ. Тэрний өмнө бид нарт хамт бичсэн түүх байгаа. Цаашдаа бид бас түүх бичнэ. А энэ түүхийг яаж бичих үү гэдэг бидрээс өөрсдөө шалтгаалж байгаа. Энэ дэлхий дээр штэ бурхан л биш болвол мэдгүй одоогийн байдлаар бурхан байдаггүй харсан ч удаашаа хүн байхгүй штэ. Байгаль гэж баталцаад байгаа болохоос биш харсан хүн бол байхгүй. А дүрсийн нь бол ингээд төсөөлүүлээ хийчихсэн л хүмүүс яаж байгаа. Тэнгүүд нэг моментиг буцаагаад те нэг мүчийг эргүүлээд авчирсан хүн байна. Тим ич шидтэн байгаа юм. Тим мөнгөтэй хүн байгаа юм. Байхгүй. За тэгвэл тэгэд энэ мүчийг гой түүх бичээл гой өнгөлөг өдрөгөр хараад гой л өнгөрөө илтөө. Дурсаж болтго те. Тий. Үлдсэн юмнуудыг худалдаа тава болчихож байгаа зү те. Эргүүлээд авч болно штт. Дааш Монгол хүмүүс юм эргүүлж авдаг болсон байгаа зү те. Болчихно штт те. Тэгэхээр тэр бол болчихно. А харин энэ цаг хугацааг аль болохоор гой өнгөрөөмөр. Та түрүүн яранда хүүхдүүдэд заах ёстой зүйлсийн донд сургуульд заах ёстой гэд 2-3 зүйлс нэрлсэн. Тэгээд одоо манайх боловсролын цөм хөтөлбөртөө маш олон жил янз бүрийн юм хийдэг. Гэхдээ одоо ингээм Кембриж хөтөлбөрийг оруулж ирэх үгүй юу? Оруулж ирэх ёстой энэ төргээд энэ дээд бодлогын түвшинд маш олон зүйл ярилцчихэдээ. Гэхдээ энэ шийдвэр гарч итэл нэг зүйл болно. Тэрнээс өмнө яг одоо миний хувьд бол яг над шиг 34 тавтай миний үеийн хүүхдүүдтэй гэр бүлүүд Монголын хүн амын 3-2 нь байгаа байхгүй юу? Тэгээ яг л одоо ийм залуучууд яах вэ гэсэн залуучууд. Тэгэхээр тэдний хувьд яг нөгөө Монгол одоо яг таны төрүүний ярьсан зүйлсийг заахгүй байгаа хүүхдтэй эцэг эхчүүдийн хувьд өөрсдийнх нь хариуцлага буюу бид өөрсдөө хүүхдтэй тэр зүйлийг өгөх тийм одоо ситуац дээр байгаа иргэд болчлоо шүү дээ. Тэгэхээр Монгол хүүхдэд зориулсан сургалтын систем гэдэг ямыг Монгол хүүхдэд судлалгүйгээр одоо манай боловсролын систем ажилладаг байхгүй юу? Миний мэдхийн яг Монгол хүүхдийг судлаад ийм физиологийн онцлогтой, ийм сэтгэл зүйн онцлогтой юм байна, ингээх ёстой юм байна гэж шийдвэр гаргасан юм байхгүй өнгөрсөн 20-30 жил бич тийм зүйл юм бүтээгдэхүүн. Гэтэл миний сурж исэн Куб улсад өөрсдийнх нь боловсролын системийг гаргахтаа Франц улсын Японы схемийг ашиглаад 20 жил судалсан хүүхдийн датан дээр систем боловсруулж гаргаад трийг 10 жилдээ хэмжээд 10 жил тутамдаа ахиулж алдааг нь засч явдаг тийм түүхтэй байгаа хгүй. Тэгэд трийг харчаад би яг ингэж хийдэг юм байна. Яагаад тэгэхээр Куб хүүхэд гэдэг чинь Испани болон Африкуудын холилдож үүссэн хүн амаас үүдэлтэй онцлогтой хүн учраас ингэсэн юм байна. Тэгэд тэнд схемийг ашиглаад байгаа болохоос биш, датаг юм биш. Тэ? Аргачлалыг нь. А тэгээ манай дээр болохоор би 2010 онд судалгаа авах гээд Монгол хүүхэд судалсан судалгаа авах гээд ирсэн чинь Монголд тэр судалгаа хийгээгүй байсан байхгүй. Тэгээ 2012 онд Илбэгдорж судалгаа эхлүүллээ гэж ярьж ирсэн. За тэгээ тэр судалгаа нь бол зүгээр яг антропологийн биш антрополог биш биометрийн судалгаа байсан. Тэгтээ сэтгүүн бол байгаагүй. Тэгээд харахад тэр судалгаа хожуу эхэлж байгаа. За 15 онд эхэлсэн гэж бодъё. 15 оноос эхлүүлсэн судалгаа чинь хэдэн онд схем хийж болох дататай болох үгээр ойрын нэг за 10 жил болъё л тэ биг дата бла бла бага хэрэглэлээ гэж бодгоо. Тэгэхээр нөгөө бид нар чинь хүүхдээ мэдхгүйгээр систем боловсруулаад трийг сургуулаар нь заая гэдэг аахгүй. За энийг хүлээвэл хожигдно гэдгээ би бол сая бодчихоо аахгүй. Тэгэхээр яг над шиг бодолтой хүмүүс байхыг одоо үгүйсэхгүй тэ. Тэгэхээр тэр хүмүүс одоо энийг сайта хүн байхын хүмүүнлэг байхын тухай ярьла тэ. Дээрээс нь тэр яг уг нь бол барууны орнуудад шашнаар нь дамжуулж өгдөг ёс зүй мораль гэдэг зүйлийг манай дээр одоо байхгүй байгаа зү штт. Тэгэд ингээд залуучуудаа харахад шашинд итгэдэг залуучдын тоо маш бага байгаад байгаа хөөх. Мэдхгүйгээр очиж сан тавиулдаг, хиймрийн сан гэд өөдөөс нь баах юм ярьчдаг, төвдөр хэлдэг тэр нь юу гэдгийг мэдхгүй тэ. Тэгэл ламнарангийн байга царайн тэр иргэнийх нь байгаа царайн ш тэр байхгүй. Тэгэхээр буруутахгүйгээр за одоо ийм байгаа юм чинь бид нэр яах вэ гэдэг асуултыг өөртөө асууад саяны таны ярьсныг одоо гэртээ үгийг ихлээр яах юм бэ? Чи завгүй юм. Завгүй юм тань. Хой энэ хүрээ түр стап. Би танд нэг зарын чанартай нэг зүйл хэлчих. Бити төгшөөгөөрэ. Манай подкастны ерөнхий спонсор Denk Farm компани танд attractive юмхийн бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. Энэ дотор таны үе мөчний эрүүл орчин бий болгоход зориулсан агуулмжтай хэрвээ та тасгал хөдөлгөөн хийдэг бол үүнийг заавал хэрэглээрэй. Гимтлээс урьдчилсан сэргийлнэ. Хэрвээ та гимтсэн бол энийг бас хэрэглэхийг тань зөвлөхө шүү. За ингээ үргэлжлүүлээ подкастаа сонсцгаая.
За нэгдүгээр төвчтэй те тэр төр заск нь буруутай буруугүй энтриг одоо бид нар ялах гэсэн хэрэгтэл наа чинь нь штэ те цаг хугацаа бүр жирийгэд ингээд талигаа даалга болчихож байгаа. Наа тоо шууд чинь хоорондоо уулзах болох гэсэн хэрэгтэл хоорондоо битэл өрхөж учрыг олоог байх штэ. Чи төрч бас үр хүүхдүүдийнхээ өөрсдийнхөө учрыг олохгүй бас яриа сууж юм. Энэ тоо шууд юу бол тэгж боддггүй байхгүй. Энэ тоо шуудад нэг зүгээр өнөөдөр нэг муу юм ярьчихлаа. Зүгээр ингээд энэ газар шорон дээрс хүн болж төрчөөд те энэ газар шорон дээр ямар нэгэн үүрэг те төрсөн бол тэрийгэ хүнээс ичлгүүгээр үр хүүхдэн ч гэсэн хүнээс ичлгүүгээр бол өнгөрөх хэрэгтэй байгаа. Чи миний өмнөх одоо намын мандуул гэж бодъё. А чиний зөв хийж байгаа юмнуудыг аваад бурууг нь хаяал цаашгаа яваач те. А тэгтээ нэгдсэн нэг бодлого боловсруулсан байх юм бол тэр бодлогон дээр дараагийн гарч ирсэн багийн олон долоо юм яриадах хэрэггүй шүү дээ. Энэ улсыг чинь хөгжүүлэх ойрын төдөн жилийн бодлого гэж байх хэрэгтэй шүү дээ. Чи бид нар чинь хүүхдээ өртөө сургуульд оруулахдаа 12 жилийн тэм сургуулийг тэгтэн төгсгөө тэрний чин дараа тэгн интер гэсэн одоо зорилго өмнө тавьж байгаа үсттэй. Тэхийн тулд би сургуулийн төлбөрийг ингэж цуглуулж байгаа тэгч төлн бид нар ингэж химнэн а ингэсэн чинь ингэн а заримдаа бас гадагшаа явж сэтгэл санаагаа амраахгүй болохгүй юм байна гэгчээ тэгэр бүх юма төлөвлөөд байхад эн хүмүүс яагаад улс их орныг төлөвлөж чадахгүй байгааг би гайхад бардгүй. 300 наслах гэдэг юм уу тэрийг би бас ойлгохгүй. Тэгээ хүний юм хүсэл тачаалд юм хязгаар байхгүй юм л да. Тэгээд хааны алб халаатай, эзний алб ээлчтэй. Тэртээ тэрнгөө бууна. Буухай эднэр мэдчихэе. Тэгсэн ирнэ яагаад ингэж амьдраад идгийг нь бүр огт ойлгохгүй. Хараал болцсон юм уу тийм хорлол болцсон юм шиг тийм их онцгой зүйл хийж яваад байгаа харагддгийн. А зүгээр бид нар энтриг тэгж ингэхүү тэхүүхийг хүлээхгүйгээр өөрсдөөсөө тэрийг яаж бий болох уу гэдгийг харахаас өөр арга байхгүй. Монголчууд ч тийм жагсдаг ард түмч биш юм байлээ. Одоо ингээл Лондонд болтой сүүний үн 1 центр нэмэгдэхэд гадаа зогсоол болно шүү. Тийш үү? Энд чинь 1 центр бүхэл бүтэн 1 центр сүүний үнийг нэмдэг. А манад чинь юу 100 төгрөгөөр 1000 төгрөгөөр нэмэгдсэн энэ юм. Хачин сонин хинэггүй юм шиг хэрнэ. Тим хэмжээгээр амжиргаа сайтай ард юм байгаа даахгүй. Хариу амжиргаа муутай байсан бол тэр чинь бүр алалцсан үсттэй одоо тэр чинь хаанаас би наад 1000 төгрөгийг чи олох юм. Гэл ингээл тийм байхгүйгээр ямар нэгэн байдлаар тэр амжиргаагаа бас олоод идэв юм шиг байна. Япон хүүхдийн судалгаа гэж айхтар судалгаа биш үү? Япон хүүхдийг япон хүн болгоход цэцэрлэгийн багш нар, Японы баг ангийн багш нар, ахлах ангийн багш нараас илүү өндөр цалинтай ажиллаж байна. Эн чинь нэг юм хэлээд байгаа үстэ. Гэх жишээтэйгээр энийг яриул дуусахгүй юм болж хувирна. Дуусахгүй юм болж хувирна шүү. Хин нэгэн санаачлах хэрэгтэй. А тэрийг нь цаашлах нь авчих хэрэгтэй. Энийг бид нар яваад бүтэхгүй. А бид нар яваад бүтэхгүй хэрэгтэй зэрэг итэрч уулаасаа өөрсдөө ашиггүй юм хийдгүү гэдгийг би бол ойлгоцсон шít. Ер нь бол ойлгоцсон. Ямар нэгэн тийм хувийн ашиг сонирхол байж ажил улс төрийнхэн бол юмд хөдөлнө үхээс ш өөр юмд хөдөлтгүү хүмүүс юм бэл. Тэгэхээр яах юм? Одоо нөгөө насан туршийн бие даалттай болж үрж байгаа байхгүй юу? Чичтийн бие даалттай, бичтийн бие даалттай байсан. Цаашаа хідэн үеэрээ бид нар тийм бие даалттай явахыг бид таашгүй. Харин турах тусгаар Монгол улсын иргэн гэж яваад энэ монгол хэл нь ингээд монголоор одоо ярьж байгаа шгэ явж байгаа сал гэж би хувьтаа бол одоо хамгийн хүсэж байгаа залбирч байгаа зүйл бол тэр байгаа. А тэгээд хүн зовлон гэдэг бол ерөөсө ганц штэ нөгөө санаа байв сачи өрхгүн л зовлон байдаг тий. Тэгээд хүний төлөө 1000 санаа зовлоо гэхэд тэр хүнийхээр шидэж чадахгүй л байхгүй юу. Тэгэхээр зовлон бол бас болол хувирчдаг. Тэгэхээр зэрэг нэг зовлон үсгэлгүйгээр өөрсдөөсөө ингээд эвтэхэн шийтгэл ингээд арга замыг хайгал үзээ л та тийм ээ. Тэгэл тэрэн дээр чинь ингээд ингээд эртхэн шгэл хайрчих чи. Ганцхан цагийн өмнө л эрт харчаач тээ. Тэг яага болохгүй гэж. Нэг цагийн өмнө чиг эрт харснараа хүүхдээ унтахаас ганцхан цагийн өмнө эрт харснараа тий үүгэрэ чи ямар ч хэсэн нэг сая төгрөг болох гэж байсан энийг алдна гэж юм байхгүй шүү дээ. Ямар покерын тамирчин үү те. Одоо яг яах гэж байгаа юм биз дээ. Бусдтаа ч гэсэн өрөөл очтой те. Хэдүүлээ эртэн шиг яагаад хүүхдөд тэ очоо гэж. Тэгээд очоод нэг ганц хоёр үлгэр уншиж өгөө дунтуул чи. Тэ. Завгүйгээ тулах юм бол эн чинь өөртөө өгж байгаа нэг ёсны юм одоо юу гэж хэлэхэмтэй зөвтгөл өгөөд байгаа шүү дээ. Би завгүй байна чиний төлөө. Чиний төлөө гэж байгаа бол тэг ингээд нэг тэгсэн мөртлөө эн чинь сүултээ эргээд өөрт чинь хараал болоод төрөлдөрж байгаа байхгүй яах юм нөгөө хүүхдээ
гүтэж цаг хугацаа хамт өнгөрөөгөө хүүхдээс яг юу хүсэх гээд байгаа тий. Энэ хүүхэд эцэгтэй гэсэн нэртэй, ихтэй гэсэн нэртэй юм шиг мөртлөө тэрнтэй харьцаж үзээг байгаа тохиолдолд одоо яг юу хүсэх гээд байгаа юм бэ? Үнчин хүүхэдэл байна гэсэн үг шүү дээ. Тэгээд үнчин гэхэд ч хэцүү юм болж урж байгаа байхгүй юу дэр чинь. А эсвэл эцэг гэх нь одоо нөгөө ойрхон ойрхон ингээд өссөн одоо ах дүүс эдг штэй. Их ойрхон ойрхон хөөрхөн ингээд дормосон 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 1-2 насны зайтай. Эднэр чинь бол хоорондоо өөр байдаг байхгүй юу? Би бинийгээ чирээд аваад яваадаг. Өөртөө хоорондоо ингээд хантаатай хансаад байгаа. Чи өөрийгөө 6 настадаа түрэн доошо буугаад ингээд яваад гүсэн гэдэг чинь чи хань хайгаа явсан байгаа биз? Тийм шүү дээ. Тэг хань хайгаад явсан. А тэгэхэд чиний хүүхд яга ганцаардахгүй гэж. Тэ? Цан чи ингээд муур хүртэл ганцаардд юм билээ шүү дээ. Тэ амтан хүртэл ганцаардад ах чинь. Мал хүртэл сүргээр амьдраад ахт чинь. Одоо тэгээд ой хүртэл тэр чинь мод модо бараад л амьдраад ах чинь. Чи бидний хүүхдүүд утган модо одоо яг юу втэ? Тэгтэр зэрэг өөрийнхөө хүүхдгийг тэрийгэ өөрөө яах уу гэдгийг өрөө шийдэх хэрэгтэй байхгүй юу? Хүн хүнд найдад чи манийхаа өмнөөс яваад хүүхэд ичээ дээр ирэхгүй л үү. Тэгвэл юунд сургуульд найдад чи миний хүүхдийг тэгээд мөнгө төлчихө, алхтах хөсгөө дөнгөжүүлчихэрэг. Үгүй шүү дээ, тийм байхгүй шүү дээ. Ер нь тэгж ярих юм бол эрт дээр үеэсээ өсвөлээд ямар юм чинь тийм сургуульд байсан. Айлын жах хүүхдүүдийг аваачаад 10 20 нь те ингээд одоо бүр 40 50 60-аар нь ингэж нэг ангид цуглуулчихөө л тэгэр ингээл 1900 хэдэн онд АБВ-гийн хин тэгжсэн. Тэгтгүүлсэн биз дээ. Тэгэхээр чинь хүн төрлөختөн өөрийнхөө цус удмын эсрэг юм хийгээд байгаа биз? Тийм байна. Тэгэхээр чинь одоо тэрийг одоо яг яах юм? Эцсийн эцсэд шүү дээ. Хүний хатгаад үз. Дөрвөн төрлийн цус гарч байгаа. 1 2 3 4. Түүнээс шүү дээ чинь хар арьстай мандуулын цус өөр, тэ? Цагаан арьстай мандуулын цус өөр байхгүй шүү дээ. Шар арьстай мандуулын цус өөр байхгүй. Үүнтэй адилхан хүүхэд болгонд яг адилхан л проблем байгаа. Эцэг их болгонд адилхан л проблем байгаа байхгүй. Асуудал байгаа. Энэ зүгээр ингээд яаж ойлголцох вэ? Өөрийнхөө үе удмыг, үр удмыг яаж нэг зөв хүмүүжүүлчих вэ? Өөрөө яавал санаа зовхгүй байх вэ? Энд чинь өөрийнхөө төлөө хийж байгаа асуудал шүү. Өөрийнхөө төлөө хийж байгаа ажил шүү. Түнс тэр хүүхдийн төлөө гэдэг. Би бүр нэг юм огт ойлгохгүй зүйл байдаг байхгүй. Тэрний яаж байгаа хөхтөр зэрэг одоо сүүлийн үед одоо айгүйх яригддаг нэг юм байна. Би чиний төлөө. Би чиний төлөө бие золиослоо. Тэгээ би чиний төлөө тэгээгүй шүү. Тэр хүүхдийн төлөө бие золиослсон хүн ерөөсөй байхгүй шүү дээ. Яг юм дээр. Дурандал хүүхдтэй болоод зү. Тэ? Өөртөө тэгэл дуудуугаа олцож байгаа л тэгэл дун чимгөөж иргүүлж байгаа л люминогийн дуулдгаар гэж байгаа л хүүхдтэй болсон биз дээ. Тэр хүүхдийг төрүүлээ гэж төрүүлээгүй байгаа зү. Мандуул гэдэг хүүхдийг бол төрүүлээ гэж мандуул төрүүлээгүй шүү дээ. Нэг мэдсэн л мандуул байжсэн байхгүй. Нэг мэдсэн ч л би байжсэн шүү дээ. А тэгэл нэг мэдсэн ч л би байжсэн. Та нар ингээл анзаараад үзтээ. Хүүхдийн эрх гэж яриад байдаг. Тэм. А тэгтэл тэр хүүхдийн эрх чинь хөрхийн амьтын эрхлэх л байхгүй юу? А түүнээс ш яг тэр хүүхдээ чинь чи дуртай хувцас өмсүүлж байгаа. Чи чадах хоолоо идүүлж байгаа, чадах хувцас өмсүүлж байгаа. Чи өөрийнхөө хүссэн, чи сайн гэж утсан сургалтаа сургаж байгаа. Чи сайн гэж утсан юмудаа хийлгэж байгаа шүү. Яг үнэ. Тий. Чи сайн гэж утсан хүмүүстэйгээ уулзулж байгаа. Чи сайн гэж утсан газараараа дагуулж явж байгаа. Эсвэл гэж гэж байгаа. Тэнд чинь тэр хүүхдэд эрх байхгүй. Тэр хүүхдэд зөвхөн эрхлэх л эрх ба. Ээж авдаа эрхлэх л эрх байгаа байхгүй. Тэгвэл эрхлүүлэлт өгч чи. Жаах ч гэсэн эрхлүүлэлт өгч. Эрхлүүлэхийг хүн болгон өөр өөрөөр ойлгож байгаа тийм үү? Маш өөр өөрөөр ойлгож байгаа. Аа гэ бөмбөрч унаал ингээл амлуун хоолч ихэл ах байна. За үгүй бол гэл байхыг яаж ийн. Яг ингээл амьдрал дээр дүн нуруугийн төвшин барьж өгөөл нэг балансыг нь олоод нэг өвтэйхэн байчвал болдго юм байна даа гэж би бодсон. Одоо жишээлбэл чиний нөгөө автога тогсон реклам, говийн реклам дээр бол нэхгүй баланс нь олдсон байж байгаа шүү дээ. Аав хоёр хоорондоо хил ама хачин сайхан олдсон юм байна гэж харагдхаар тийм харагдхуц баланс харагдаж байгаа. Тэ? Тэгтэр чин тэр балансыг л зөв олоод өгчвөл болчихж байгаа байхгүй юу? Тэгээд ирчүүдийн ч эмгтээчүүдийн ч хилдэг нэг зүйл. Хүүхдлүү дандаа тэгж би чиний төлөө яваад. Би чиний төлөө ажиллаад. Би чиний төлөө мөнгө олоод ирсэн чинь гэж яах юм бэ? Яах юм? Хэрэггүй шүү дээ. Тэрийг өөрөө мэдсээр байж ирнэ. Хүнд тэгж тэгж одоо жаахан тэр амтнд тэгж гаргах шаардлага байхгүй. А дээрэс нь эхнэртэй бас нөгөө ирээд хилдэг шүү дээ. Би чамаа хүүхдүүдтэй чинь тижиж яхад. Энд чинь амтнд тижиж дээ шүү. Захс аквариумтай амтнд тижиж дээ. Начааг хийт өгүүлбэр шүү. Тэ. Амтнд тижиж дээ шүү. Муур нохоо тижиж дээ байхгүй. А тэгсэн мөртлөө муур нохоогоос хүсэхгүй аавс тэ хүн. Ой чи миний эхнэр болчих ёо шүү дээ. Би чамаа тижиж байгаа юм чи. Тэ. Тэгтэр үгээ олж ярих хэрэгтэй байхгүй. Ирн ирээрээ, имн имээрээ
эцэг нь эцгэрээ, их нь ихэрээ, хүүхэд нь хүүхдэрээ л байсан зөв. Тийм учраас нөгөө хүн ахтай дээл захтай гэж те бүх юм хэмжээ хязгаартай, өөр юм бас нэг юм хил хязгаартай тэгж байх юм бол дээр юм болол гэж би бодоод байд шүү дээ. Хараад тахтаа юу нь бол те явж явжгаад цаг хугацааны элэгдэлт энэ бие ч орно, энэ ухаан санаа ч орно, бүх юм орно. А тэр үед чинь нөгөө хүн харж бах баясаж бахархах юм нөгөө хүүхдэл хоцорно. А тэр хүүхдээ чинь яг яах вэ? Чамтай байсан нөгөө сайхан гоё дурсамжууд чинь дорж ирнэ дээ. А түүнээс биш би миний аав сая төгрөг олж ирээд тэр сая төгрөгөөрөө нэг орой хоолонд ороод одон тэр гэж ярихгүй л байхгүй юу? Тий. Тэ надад ч айгүй үнтэй тийм юуны фирмний тийм өмд авч өмсгөө. Тэр надад 6 сарын дараа багтаад энэ тэр гэж ярихгүй шүү дээ. Тий. Манай аав тэгээд айгүй үнтэй цаг зүгээ энэ тэр гэж бол тийм хүүхдийн санаанд орохгүй байх гэж би боддтой шүү дээ. Тэгэл болж л өгөөл нэг тийм сэтгэлт нь нэг болж өгөөл эерэг юм үлдээчүүл тээ. Нэг оном бит хоёр нэг өөрсдөө магтаад байгаа юм биш. Хүүхдүүд ихэд иргэд айл болохоор хэрэлддэггүй. Аха. Хүн л юм чинь хэрэлдэх юм байна. Холооч л хэрэлдэй л та. Аха. Энэ ертөнцийн муу мухатад заавал эцэг гэхэрэг дамжуулч танилцаж яах юм. Тэ? Гараа танилцаж болно шүү дээ тэр чинь. Тэр төрөнгөө угаасаа танилцсан. Дуласаа л танилцсан. А гэр оронд байж байхдаа бол нэг тийм ари жоохон эргэл үе л та. Хичнээн одоо эцэг ихээ эсрэг үцдэг гэдэг тэгтэгч байсан гэсэн бодоод үтсэн чи өө манаа авэж сайн л ав юм бэ жил юм бэл нь штэ гэж дараа нь ботголтэй тий. Тэгээд дотроо сэвгүүл амьдрах л айгуу жол байхгүй юу тэгж боддтой штэ. Хүш би нөгөө нэг FM-ийн FM-д ажилладаг байсан штэ. Тэгээд одоо нөгөө FM-д ажилладаг байхад ингэж хамаагүй ярьдггүй ялаа штэ. Яасан нөгөө сайн бацхан нэр хүнд үтсэн сэгчтэй. Гэх чи шитэ тэ ингээв гав ганцаараа ингээд энэ харахур үн цутсан хүн сонсоод ч юм уу гүүч юм уу тэ нэр тийм тэ тий ингээл сонь штер чи да за одоо гэл бүлтэй өөрөө нэ тэ ингээд асуух асуулт байвал гэл ингээл бүлтэй өөрөө нээсэн чи бахан хүмүүс сонсчихсан сайн байна уу гэл ороо трактор цочиж өгдөг гэж тэ гинт тэр санаанд орчихлоо штэ тэ яг хоёлаа сууж байгаа юм шиг л буурч байна тэ за тантай ярилцсан чи гой гой байна а гой гэдэг үг мэдгүй одоо уучлаарай миний байга царайлаа үгсийн сан ер нь бол бидрэх чинь нэг тийм цөөхөн болчлоо штэ за бүр тантай харьцуулах юм бол тэгээ бүр таны үеийнхэнтэй харьцуулах юм биш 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 энэ дэр буруу ярьж байна ингэж байгаа нөгөө монгол хэлний үгсийн сан гэж энэ зүйлийг одоо бид нар хотынхны явцсан хэллэг гэдэг дотор их хэрэглээд байгаа За нэг усрээд 15,000 дотор үгэн дотор эргэлтж идэг байсан. Одоо энэ бүр багассан байх 10,000 лууч шилдсэн байж магадгүй. Энийг ингээд өөртөө бас зөв нялцаагаад байгаа байхгүй да. Өөртөө их зөв ярьж ин гэж бодод байгаа. А гэтэл чинь яг яс юм дээр бидний ярьж байгаа энэ монгол хэлээр чинь дамжуулаад энэ үндсэтэн чинь цаашаага хилттэй байх уу, хилэхгүй байх уу? Эсвэл англ, орс, монгол хольж ярьсан нэг тийм этгээдүүд байх уу гэдэг чинь зүйл болчихно доо. Тийм биз? Тий. Тэгтэр чинь зэрэг ингээд таны монгол хэл миний монгол хэл гэж гэхээс илүүгээр зөвхөн монгол хэл дээр уран зохиол уншаад уран зохиолтой бүр эртний уран зохиолууд эртний орчуулгын зохиолууд гэдэг шүү дээ дамжин сургаан орчуулгын зохиолууд одоо манай энэ гомбожуугаа энэ маш сайн орчуулдаг орчуулагч байна шүү дээ аюур зааны ном бас маш их сайн байна ингээд номнууд уншаад үгийн баялгаа өөртөө арвижуулж исэн дээр энийг би хэлмээр санагддгийн сайн байцгаана уу их юм хүндэт үзэгчтэй гэж та бүхэндээ хэлмээр байна Баярлаа гэж би та бүхэндээ хэлмээр байна. Гүз баярлал зүгээр баярлал сайн байна уу? Сайн байна. Өө. Гэчтэй тий. Эрхэм хүндэт үзэгчтэй та бүхэндээ энэ үд чим мэндийг хүргэж хүргэмээр байна. Эй хөрхий бүд яг юу ч болоод байгаа яриад байгаа мó уянглуулад байгаа мó тэгэл үгийнхээ акцентийг яг хаана тавиад байгаа энтер гэдгийг хэрвээ олон нийттэй харьцаж байгаа тохиолдолд энийг бодчих ах хэрэгтэй. Харин тийм ээ. А өөрийгөө голохгүй тулд наадхыгаа үгийнхээ санг арвжуулж л байх хэрэгтэй. Хүн болгон одоо ингээл мандуулыг харж байгаа сагсчд зөндөөл байн те одоо цаашдаа ямар тасал хөдөлгөөн хийж юу заах вэ? Ингэсэн чинь болоо гэж чамаг тэр талаас харж байгаа хүмүүс. Нөгөө талаас ч бас хөтлөгч гэж харж байгаа мандуулч бас байж л байна. А тэгж байгаа хүмүүсэд мандуулар хүү хөтлөгч болох юмсан гэж бодож ивэл чамрахуул хөтлөгч болно шүү дээ. Чиний л нөгөө хэллэгүүдийн чинь хэрэглэнэ. А гэтэл чи өөрийгөө голж байгаа тохиолдолд тэрийг уншаач. Үгсийн сангаа арвжуулаач. Одоо тэр нэг юм унган англи хэлтэй хүүхдүүдийг бол би ойлгож байгаа. Анх
хэлд орохдоо англиар хэлд орсон. Тий. Тий. Тэгтэр ч наад хүүхдүүдэд монгол хэл гэдэг бол хоёр дахь хэл нь болоод монгол хэлээр ярихдаа тааруухан байж болно. Аа. А гэтэл монголоор хэлд орсон монгол хүн учир зүггүй англи үг хэрэглээл. Оо, нэрээ you know, стартапууд гэсэн стакарас марста гэнгээ ингээд надад тэр хүн өрөвдөлттэй санагддаг. Тэр хүн өөрийнхөө юм олж авсан цөөхөн хідэн англи үг хэллэгийг хэлснээр өөрийгөө эрдэмтэй гэж харагдуулах гээд байгаа юм уу? Энэ бол ийм өчүүхэн санагддаг. А тэгээд их хэлээрээ сайн ярьж чадахгүй байгаа хүн чинь одоо яаж хүний хэлийг зөв хэрэглээд тэр хүмүүстэй зөв харьцах юм? А хүний хэлээр харин жоох акценттай дэгэл тогол ярихад энэ буруу байхгүй шүү дээ. Гадаа түн шүү дээ. Асуудал. Асуудал байхгүй шүү дээ. Тийм учраас их хэлээ хайрлаа гэж бодож лах юм бол их орно, их дэлхийг их гэдэг байгаа ч дээ. Эдрийг хайрлаа гэж бодож ивэл үр хүүхдтэй хэлээ өвлүүлээ гэж бодож ивэл бас өрөсөл эхлэх хэрэгтэй. Би дандаа бүх юм дээр тэгж боддог. Өрөсөл эхлэх хэрэгтэй. Яа уурхэл нөхрөл сард нь бисэн ч бисэн гэсэн тэрэн дээр бас өрөсөл эхэлж харах хэрэгтэй гэж таарж байгаа байхгүй юу? Тэ. Тэрэнд ч ямар нэгэн төрцсөн миний хэлэнд жишээлбэл буруу байхгүй шүү. Тэр тийм намайг ямар нэгэн номисэнд ороод ном уншихыг юм уу эсвэл номын дэлгүүрээс орч ном уншихыг хориглоо гэж. Харин ч хэрэгжүүлээд байгаа байхгүй энэ тал дээр. Тэгтээ чиний гоё гэж хэлж байгаа тэгэл гоё лээ. Ягаад өгтөр яг эндээс гарсан л бол тэгэл гоё шүү дээ. Тэ? Тэгээ миний дуучин Испани хэлтэй, Англи хэлтэй. А сүрхий сайхан монголоор хэлээд а дэрэгдэн сагс махсан тоглоод нэтрэгээд бас сүрхэн болол явж байгаа би. Баярлж байгаа болохоор талархж байгаа болохоор бас дээрсэн чамаар барахж байгаа болохоор нэвтрүүлэгт оролцож байгаа. Маш их баярлаа. За насаач тэгээ яриа суух үнэхээр таатай байдаг угаасаа. Тэгээд би тантай уулзаад гарахлээр ерөнхийдөө асар өрчинхий болцсон л гардаг л та. Инээсээр хагаад миний энэ хоёр талын юу энийг юу гэмээ нэг хэсгийг өрчлөө. Биш нөгөө хэсгийг нь зөвх. Зөвхний хэсэг. За тэгээд манай намайг үзэж байгаа одоо энэ нэвтрүүлгийг үздэг хвчлийн ер нь бүсгүүчүүд байх юм лээ. Тэгээд залуус ч гэсэн бас сүүлийн үе сонирхч байна лээ. Тэгээд бүгдээрээ бас нёгийг бодож хоёрыг тунгаасан бах. Ер нь хамгийн сүүлд хэлсэн зүйл их чухал зүйл. Асуудал ямар ч үе байна. Гэхдээ гаргалгаа нь өөрөөсөө л эхэлнэ гэдэг. Энэ ер нь яг нэг сайн бодоод тунгаагаад ухаад үзвэл энэ олон асуудлын гаргалгаа байх бах шүү. Ягаад гэхэлээ таны нүдэнд харагдж байгаа асуудал чинь таал асуудал гэж хараад байгаа болохоос эсрэгдэлт нь асуудалч биш байх тохиолдол их байдаг тийм. Тэгэхээр өөрөөсөө эхлээрээ би ер нь бол нөгөө хүнээс үг сонсох их дуртай. Тэгээ хүнээс үг сонсох нь сүүлийн үед надад айгүй үнэтэй санагддаг болчиход байгаа. Учир нь тэр цаг зав гарна гэдэг чинь тийм юу зүйл биш болсон тийм амар зүйл биш. Тэгээ дайл болох ингээд та хэдээсээ үг сонсож хэдий мэддэг байсан ч гэсэн хэдий сонсцсон байсан ч гэсэн үгийн сонголт нь хилж байгаа эмоц төр нь тухай бүртээ өөр өөр байдаг. Тухай бүртээ нэг юмны өөр талыг харуулах боломж олгогддог. Тэгэхээр би амар их баяртай байдаг юм зүйлтэй. Тэгээ энэ баярлах боломжийг олгосон нь маш их баярлаа. Тэгээд дараа дахин уулзахын ерөөл төвшүүлээд энэ ярилцлагыг өндөрлөе гэж бодлоо. За баярлаа. За тэгээ үдсэн арсан цаг заваа гарган бид хоёрыг чагнасан бүх хүмүүст амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэе. Яг үнэ. Тэгээд жаргалыг хүсэе. Баярлаа. За та бичлэгийн төгсгөлд ирсэн байна. Бидний бэлтгэсэн мэдээлэл танд хэрэг болсон гэж найдаж байгаа шүү. Мэдээж амьдралын маягтай холбоотой өөрчлөлтийг иймэрхүү төрлийн мэдээллийг авмагцаа шууд өөрчлөн гэдэг бол худлаа. Танаас хүчин чармаалт, тууштай байдал шаардах болно. За тууштай байдал гэснээс бидний бэлтгэж байгаа мэдээллийг цаашдаа үргэлж авахыг хүсэж байгаа бол манай YouTube хуудсанд заавал subscribe дараарай. Хажуу талд нь байгаа хонхыг дарчих юм бол орж байгаа мэдээлэл цаг тухайд танд notification хэлбэрээр очих болно. Тэгээд хэзээ орон төдий та мэдээлэл авах боломжтой. Энэ нь танаас ямар нэгэн үн төлбөр авахгүйгээр нэгдхийг үрж байгаа зүйл шүү. Бидэнтэй олон хүн нэгдэх тусам бидний мэдээлэл улам мариун ихээр бэлтгэгдэж та бүхэнд хүрэх ёстой байна. За тэгээд нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтийг коммент хэлбэрээр доор үлдээж болно. Үгүй болвол Instagram болон Facebook хуудасаар дамжуулаад бидэнтэй холбогдож болно шүү. За ямар тач би танаас амжилтлан гуйжин бидэнтэй нэгдэрээ subscribe дараарай. Тэгээд хонхын дүг дүг дарсаарай. За ингээд бидэнтэй хамт байдаг үргэлж баярлагдаж шүү. Дараагийн дугаар хүртэл баяртай хайртай шүү.